гэж итгэнэ стач. Шудрагаас. Тинш. Бата шангар бата оров нэгэн газар хооров. Бидний сонс олон юм бидний. За сайн байцгаана залуусаа битгий сонс подкастын 85 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Студид өнөөдөр бол бид нэр зөвхөн комедиануудаараа сууж байна. Гоё юм тий. За тэгээ манай содоо ирсэн байна. Yo MC lockdown baby. Yeah. За манай сонь сайхан ойрд юу хийж байна? Содоо юу хийж нийтлэг сэтгэв штэ. Тэ өнгө ижил гэдэг шиг. Бүгд л одоо гэртээ байгаа байлгүй. Тэг гэртээ л энэ да. За гэртээ содоо юу хийж байна? Гэртээ сүүлийн үед нэг ололттой. Тэ нөө Батагийн тасгал хийж байгаа лайвыг үзээд тэгэхэд би яг гоё тарган стейк шаардсан зогсож исэн л. Яг үзэж байгаа явцдаа тий. Тэгээд тэгсэн чинь яг Батагаас энерги мэдрэгцэн л дээ бүр хөлсөн ингээд урсцсан тий. Алуу хамтдаа. Энтер би ч гэсэн нэг тийм гоё гэж орилмаар санагдаж тий. Би ч гэсэн стейк гэдмэрлээ гэж. Би тэгснэ амар гоё тий. Тэгээд манай эхнэр бас айгу тийм сонирхолтой. Тэгтээ ямар сонирхол. Тийм дасгалтай workout их. Тэгээд даанч одоо хоёр хүүхдтэй байгаа болохоор манай эхнэрт төдийлэн бас нэг тийм заавалдах. Тэгтээ тий 1000 шатаг тоочол юу шалтак тоочол байна. Тийм шүү дээ. Тэг яг хоёулаа нэр хийж эхлэх үү. Тэгтээ эхний ил чинь дадал болох нь айгу хэрэгтэй юм байна тий. Үлдэн гэхээсээ. Тэгээд жоохон нэр ингээ хийгээд ийгээд. Тэгээд эхнэртэйгээ хийсэн. Тэгээд эхний 5 минутанд шууд унсан. Би шууд тийм YouTube-с бичлэг үзээд тий 20 минутын бүр тэр зүгээр л тийм full body workout зэ. Гэхдээ тэр нь зүгээр л юм beginner-үүд зориулсан. Гэтэ beginner нь бас яг бас эвгүй байт юм аа. Яг зарим бичлэг тий. Beginner гэснээр өөртөө амар бие мэтэй тий. Тэдэрт яг beginner байгаад байгаа аах тий. Тэгээд би 5 минутанд мань шууд унсан. Унсан гэдэг нь бүр ингээд тий бүр хөдөлгөөс ч дургу өрөөд тий дургу өргөж явах дотор мотор муухаараад шууд ингээд тэгэд шууд ингээд би хөрж мөрөөд ингээд хит их хөлөрж хит их хөлөрснөө ингээд шингэний дутагт орж мороод байгаа ингээд ам хоороо олж мосноо гар хороо мороо баг бадарч гадаа. Гэтэ яг тийм нөгөө нэг Батагийн илдэг нөгөө гिचитэйгээ уулзна гэдэг. Тэр шиг яг эхний 5 минутанд л нөгөө бүдүүн гिचитэйгээ уулзсан. Бас сайн сууж илээ манай нөөц. Стейкээ бацаад шармаар санагдсан. Тэгээд би шууд зайл гэж бодсон. Яг нэг юм би манчаа ер нь нэлээ айгүй олон удаа энд бууж өгч исэн бохгүй юу? Ер нь энэ тий. Тасгал хөдөлгөөн энэ эрүүл амьдралын хэм маяг гэдэг юмд айгүй олон удаа бууж өгөөд. Ихэнхдээ ер нь дандаа болил гэж бодож исэн л да. Боли ингэж бие зовоож ахаар. Баскагийн нэг жоок үйдэж би ер нь юунд бэлдээд байгаа юм бэ? Дэлхийн их тайван байхад юунд бэлдээд байгаа юм бэ гэх тэр шиг л одоо тэгэж хэлээд манай Баска нэлийн чин нэмсэн байдаг юм шиг тий. Их тайван амьдарч байгаа. Их тайван амьдарч байгаа тий. Тэгснэ яг нэг би энэ гайгүй ингээд болчихж байгаа байхгүй юу? Яг тэр үед гоё ингээд маань бооцсон л та. За ингээд те. Одоо хэддэх удаагийн ч одоо бууж өгөлтөө ашиг. Тэ нэг үргэлжлүүлэх зам байгаад байгаа штэ. Тэр зам руу хизээч явж үзээгөө. Ийшээ бас явж үзвэл гоё юм байна да гэдэг ч юм уу те. Тэгээд үр дүнтэй. Тэгэд ингээд дараалал 7 хоногт хийхэд л үр дүн мэдэгдэж байгаа байхгүй те. Одоо бол яаж те ингээд одоо жишээлбэл өмнө эхний өдөр маань чинь тэгэл за босон болоогүй болтго хийдэ гэдэгт маань нэг гар дээрээ 5 6 сунаагаал амар ядраалт цуцаал бүр 2 гар хизээч даагтахааргүй болж молсноо те. Одоо болохоор ингээд нэг удаа хийхдээ 10 удаа ингээд хийхдээ ингээд 4 удаа 40 30 удаа ч юм уу те ингээд хөөрхөн хийчихэд байгаа гизийн таталт маталтаа ч гэсэн 30 40 удаа хийж эхний өдрийнхийг бодвол бас хөөрхөн те. Тийм шүү дээ. Болж шүү дээ. Тэгээ цаашдаа хэр үргэлжлэх үү гэдэг нь бас амар ч бод. Энэ дээр манай ангараг амар их зөвлөгөөх баха. Би ангарагын бүр үнэхээр амар бүдүүн зургийг харсан. Чи амар хөгшин байсан бэ лээ. За ах байсан байдаг. Зүгээр л ах. Яг баард нөгөө нэг азаа үздэг ах нар байдаг. Та нар хайчих юм ингээл тэнгууд нэг октод маа шууд тойргоосоо хасаал. Тэр ах нарыг явуулдаг штэ. Яг тийм ах байсан юм бэ лээ. Тэгээ одоо яг гоё. Яг тийм байсан юм аа. Яалтчгүй. Тэг сайхан байсан. Тэгээд 90 гэлгээр 93 мороо хүрсэн штэ. Тэгээ хөдөлгөөд тонгоохоо амар хэцээд байхгүй гээд. Тэгээ бааж ахтаа ингээд дөлөн штэ. Тэгэн гот амьсгаад байдаг байхгүй. Йоо. Тэгэл жижигхэн хүн чи 93 чангалтай надад бол. Тэгэл турцсан штэ. Хантын гол нь чи
зүгээр байж байгаа тураагүй шүү дээ тий. Гэтэ ер нь сэтгэлээр их унаад яг бодсон аахгүй би нэг өдөр. За өөрийнхөө ер нь төгс хөлбөрийг би өөрөө л бүтээх юм байна. Яг мундаг болъё гэх юм бол тэндээ итгэх хэрэгтэй мэн гэж нэлээд бодоод сэтгэлээр унаад сүлдээ бүр амар хэцүү болоод энэ ордоор ер нь ганцаар юм шүү тэр гэж бодож байгаа л. Тэгэл ер нь бүхнийг хийж чадах юм аа гэдэг ойлголт нь яг 100% дээр тулахаар автоматар бүгд амархыг хийдэм бил. Ер нь бол. Тэгээ би ингээд жоохон эргэлзээдсэн байхгүй турч чадахгүй дээр удаан хугацаанд бодол яваадсан. Тэр нь ингээд хувь баг багаар өсөж байгаа л 99,099 дээр ирчээл байгаадсан байгаа байхгүй. Тэгж байгаа л эцэг мөчтэй 100% өөрөө өөртөө турна гэдэгтэй 100% итгэчих юм бол хүн автоматар торхоо олцдог. Тэгээ ер нь бол бүхэм автоматар хийгдэн бүхэм амарх хийгдэн. Бид хэд машинтай байж байгаа л машин унахаа болцсон шүү дээ. Ер нь би машинаар яах юм ер нь. Наа хүн таргалуулаад байгаа юм байна шүү дээ. Би зөв алхаа явчих л та. Шаардлагатай бол компани машинаа өөрөө гаргаад намайг гítэж наваа явна үз. Тэгээ шат таарангууд лептэн цуугаа болвол банк шатаар яваал. Тэгээ шатан дээр нэг гიშг болгонд ингээл нэг жоохон гítцээ жоохон татаж гიშгэж мишгээл. Тэгээ тэр нээр кайфтай яг гоё хийгдээл. Тэгэл 10 сарын дотор ингээд гол нь гэхдээ тэр бүх зүйлийн хамгийн гол юм нь 90% нь бол орой хоол байсан. Яг тэрэнд бол би баталгаатай хэлж байна. Йоо, наач яг үнэ бид нар яг орой нөгөө комедига тарчаад орой очоод яг нойр хүрдгөө байхгүй тий. Шууд ингээл нэг 12 гээл нойр хүрл унтахгүй шүү дээ тий. Жохон тэрүүгээр сэлгүүцэн тэгээд хөрөгч уудлаал тэгэл янз бүрийн юм мэдээл тэгээ яг ингээд юм идчихэд унтчихаар яг тийм гүзээ айгу ордон үстэй. Тэр бол яг бүр баг 90-90-ээс 95% тай. Тэгээ би чи ингэдэгс واخхой. Хоолн дээр бол нэг амар сүртэхээс илүү би бор зүрхээрээ л явцсан л та. Өдөр ажил дээр очиад ажлынханаас дандаа зөрж хоол идэнэ. Барилгын чинь цөөвөн жигдэх байхгүй хөвчлэн. Хүнд хоолнууд ингээд нэг дор хэмжээгээр ихтчихдэг. Горил. Тэгээ би ингээд ерөөхдөө бол айгу багаар идэн зэ 11 цагт ажлынханаас зөрж төрүүлж гараад биш ажлаа зааж гараад юм чи. Гарч аваад нэг цайны газар ч юм ямар нэг газар ороод нэг 3 ших буудлаа идэнэ. Жижиг бууз. Аль болох гурлаас татгалцахыг хичээнэ. 3 ших бууз идчихнэ. Тэгээ 2 цагт нэг 3 ших бууз идэнэ. 4 цагт нэг 3 ших бууз идэнэ. Тэг яг эхэндээ жоох хэцүү. Гэтэ нэг юм ойлголтыг амар сайн ойлгочиход зүгээр л дээ. Хоол идсийн дараа нэг 20-30 минутын дараа бол мишка идсэн ч цадна. Өсөх мэдрэмж байхгүй болно. Тэр хүртэл жоохон хүлээчгээд тэгээд сүүлдээ жоо рефлекс болчтой юм л. Бүр нэг тултлаа идэхгүйгээр тийм. Багаар идчихэд араас нь жоохон идчихвэл нөгөө гидч одоо цадлааг өсөд байгаа тэр мэдрэмж нь хоол идсэнс 20 минутын дараа болж очдөг гэж байгаа байхгүй юу? Тэр чинь амар би зүгээр мишка идсэн ч 30 минутын дараа өсгөө болчихно. Нэг юм мартаад байгаагаа бодвол юу илээ удаа би нэр өсөж ирсэн шүү дээ гээл. Тэгээд мишка идсэн ч юм уу тийм жижигхэн юу ч хамаагүй нэг мэдгэр чинь 30 минутын дараа цадчих шүү дээ үйл ажиллагаа явж байгаа юм чинь ингээд. Тэгээд хоолн дээрээ багасгаад тэгээд идж байгаа юмудаа шашуудаж жоохон харддаг юм байлээ. Юу боторнд байна. Тэгээд гол нь орой хоол бол ингээд би гэртээ харж амждаггүй байхгүй орой хоолндоо ажилд хараад. Тэнгуут зүгээр юу ч хамаагүй ингээд гадуур явж байгаа ямар нэг юм 7 цаг болонгууд шууд идчихдэгс байхгүй. Жижигхэн юм мэдчихдэгс байхгүй. Юу ч хамаагүй. Дэлгүү мэлгүүр бичин ч хамаагүй. Нэг ямар нэг юм заримдаа юм олддгоо байхгүй. Тэгээд нэг юм олоод идчихин тэгээд тэрнээс хойш орой нэг мэдхгүй унтчихэрээ. Гол нь эрт унтна. Тэгэхгүй бол юм идэх шаардлага гарна. Тэгэл турц шүү. Тий, чи нөгөө нэг өдөр сэрүүл өглөөнийхөө цайны мөнгө хэмнэнэ гэдэг шиг. Гэтэ энэ процесс чи ингэдэм билээ. Эхний 3 сар нь нэг тий нэг 50 г хасагдаагүй юм шиг байт юм билээ. Тэгээ нэг 3 сар өнгөрөө 4 дахь сараас ороод ирэнгүүт нэг хаяад эхлэхээр яста эрчимтэй хайж эхэлт юм билээ. Тэр нэг формд орно гэх юм уу? Хийжсэн. Тэр нь яг хөө бүр эхний 10 сараа өнгөрөөсний дараа аахгүй. Яг нэг юм жижигхэн юм үлдсэн байхгүй гүзээ. Яг тэрийн том юм чи ингээ яангуут нэг юм сунтсан арч ч юм уу. Нэг юм яг одоо би буцаад эргэж жоохон жимж байгаа л да. Нэг юм үлдчихсэн юм билээ. Тэр бол хизээч уусаа хоолоор моолор ч ямар нэг юм арилахгүй юм билээ. Тэгээд нэг өөр юм мотоо олж бодлоо. Нэг өөр юм аарлаа. Тэгээд фитнестэй яваад. Гэтэ нэг турцсан чинь бүр амар хэцүү. Сүүлдээ бүр би ч нөгөө нэг 65 дээр очиод зогсъё гэсэн чинь сүүлдээ 61 мэг рүү орж мороод. Тэгээд буцаад яаж нэмхээ бас арга олдгүй юм бэ? Яг эсэргээр нь ингээд үгүй яг нэрээ амар эвгүй болчтой юм байлээ. Тэгээд би ингээд хитрхэд турхаар чи ингээд хүмүүс чи арай муухай турцсан байна, мурцсан байна гэд эсэргээр нь хилээд ангууд бас амар шогийн байт юм байна. Тэгэнгუთ тэрийгэ зогсоож чадахгүй болонгууд бас амар онцгой байт юм байна. Нэрээ шүү. Тэгээд ингээд буцаад нэмий гэсэн чи нэмж чадах байсан.
Тэгээд ингээд даарж эхэлж байгаа байхгүй жинхнээсээ. Ямар хэцүү тавилантай юм бэ? Би бүр жинхнээсээ даарж үзэж байгаа байхгүй. Хизээч бүдүүн бахта даарж үзээгүй юм байлээ гэдэг ойлгож эхэлж байгаа байхгүй. Гой даарж үзэх юм. Тэгээд ядарч ингээд ядарч мадраад энэ тунхаа жижиг хүмүүс чи ер нь жоохон нэг юу өөд штэ жоохон ингээд сүлдээтэй байдаг энэ ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Юм аливаа ямиг даах чадваргүй ачаалал ч юм ямар нэг даах чадваргүйг нь ойлгож эхэлж байгаа байхгүй. Тарах твэр гэдэг те. Ер нь гайгүй штэ. Ер нь сэтгэлийнх итгэл хэрэгтэй. Тэгээд цодагийн зорилго нь юу байгаа одоо? Гэхдээ миний чинь зорилго нэг анхтард шаварцны гэр шиг болох биш те. Мань зүгээр. Яг тэгж эхэлдэг. Яагаад гэвэл мань чи эхний өдөр дээр 5 минутанд унжина гэдэг чинь мань хөдөлгөөний бүр архаг дутагдалд орц. Зүгээр дутагдал биш бүр архаг дутагдалд орцсон байсныг мэдэрч байгаа байхгүй мань. Тэгэнгүүт нэг гой олж авсан юм те. Тэр муухай үеийн яг хэсгэн зуурал юм билэ. Тэ тэр үедээ ингээд хүн нэг жоохон амарчдаг ч юм уу скол бол нэг тархинда нэг урам авах нэг юм боддог ч юм уу те. Тэр бол зүгээр л хэсгэн зуурих. Тэрний араас нь дахиад ингээд дасгалаа хийхэд хүний бие улам ингээд халдсан бүр улам айгу гоё болцсон байгаагаа мэдэрч байгаа. Гоё нэг ардаа байгаа байхгүй. Тэр муухай хэсэг юм авчих юм бол те. Тэгээд жижигээр ингээд амар. Тэгээ мань чи өдөржин гэрт ингээд нэг карантин хийсэн ингээд хүүхдүүдтэйгээ ихнэр хүүхдүүдтэй ингээд кино үзээл бабаа ингээд хийгээд байгаа болохоор амар ингээл нозоороод нойр хүрээл залхуураал ившигээл нэг тиймэрхүү байгаа. Унтаж босч ирчээл ингээл ившигээл нэг тийм. Тэгэнгүүт нэг юм 20-30 минутны дасгал хийчээд усанд оршоод гараад ирсний дараа бол амар гоё болчихж байгаа байхгүй. Бүр ста ам хуурайг болцсон их нэртэйг очоод ачта би одоо шинж жоок гэсэн карантин гарахтаа тайзан дээр гараад цүм аавна яг хөшгөний араас ингэж гарч ирнэ нэрний энэ гэж мэйгээл төмбөд ихнэр хөөх чи яачаа вэ гээл те яах юу ах вэ дасгал хийлээ. Орой яах юм. Тэгээс энийг сонсч байгаа хүмүүсээ л гоё те энд бас яг нөгөө нэг бас хитрхи нөгөө нэг юм бак хүмүүс чинь те энэ бол бас амархан байдаг гэвэл би яг бидний нөгөө нэг бондгочдын үүднээс аваад үзэхлээр тэр амар юм зүг зэрэглээ шиг мөрөөдөл шиг те тийм холын юм яриад байгаа. Гугал цэцэг. Тэгэхээр яг дотроос нь яри. Амархан юм байна нөхдөө. Та нар жоохноор л хийх штэ те. Жоохноор эхлээд бодлоо. Чанга ирч угаасаа яг тийм зоригтой байсан байхгүй. Хүн чинь яг юу лээ хэдэн сард юу 60 хоногт төлөө. Яг тийм дадал тогтдог гэдэг нэг юм ингээд 60 хоног тавтаад өдөр болгон хийх юм бол тэгээ яг ерөөсөө энэ хөдөлгөөнийг бас дадал болгоё. Би бас ингээд нэг амар жиммийн байхгүй мөртлөө ингээд жоохон бас гүзээ ингээд үсгээ те яг нэг хүн 25 гараал ирнэ гүзээний яг тэр юу эхэлт юм шиг байгаа те. Тэгээ яг тэрэн дээрээ явц. Тэгэл за ер нь дадал болохгүй юм байна. Сонирхол юм байлээ. Би хизээ байтлаа нэг дараалаад 20 ингээд гизийн татж үтсэн юм бэ гэж бодож байна те. Тэгсэн яалтчгүй болоод байгаа байхгүй тэр над тэр тэнгүүд хөөх нэрээ хөрх юмтай ажиллаж байна. Тий те. Тэгээ ер нь би тэгж хүмүүс бас тэгж яриад байдаг ш нөгөө ингээл зөвхөн болчингаа хөгжүүлдэг хүмүүс ингээд тийм тархиа хөгжүүлээч гэдэг. Яг үндэ би тархи хоёр чинь шууд холбоотой. Хүн яг ингээд нозоорлолттой байж гин те. Яг ингээд сэрчээд ингээд өдөр ингээд за ингээл ном уншаал тархиа хөгжүүлээл нэг тэр хоёрыг аль алийг хийх хэрэгтэй байхгүй юу ер нь бол. Яг хүн ингээд дасгал хийсний дараа бол хамаагүй цуслуу сэтгэлж эхэлдэг тийм. Илүү одоо тархины үйл ажиллагаач сайжирна. Хүчил төрөгчөөр дүүрнэ. Одоо ямар сандаа шинж өг тий бодох үедээ тий. Орондоо тэгээд яа тийм бол та. Орондоо ч илүү болж шít. Харин илүү олон сүнэж байгаа юм чинь тийм биз. Нэг хэсэг нөө жүжигчүүд явж байхдаа бол баг их нартайгаа барилддаг байсан. Хөлөөрөө боож Монгол. Тий сонин байрлалаас олж ирж байгаа. Тооцоолохгүй байрлалаас transition бол амар шааж байгаа. Тий Tower Meet яа тэг хүн ер нь бие айгуу тийм юу даадаг болчт юм лээ. Ер нь би нэг ингээ хөдөлгөхөд нэг ингээд зөвүүн ивж яагаад ахгүй нэг ингээд нэг заримдаа нэг хөшөөдөд штэ тий. Тийм биш зүгээр ингээл бие сайхан хөдөлгөөл. Тэгэхээр чи хүний юу ч гэсэн сэтгэл санаа ч гэсэн ингээ дээрддэг ер нь. Тий. Ингээ нэг унжгаар яваад байвал нэг ингээл унжгаарлаа штэ. Яг ингээл орой морой стресс зүйд ингээл нөгөө найзгаа гуугаал нэг барилдаж чардаг. Яг тэр нэг жүжигчүүдтэй байна гэж бодоод байсан чинь биш үү те. Өгшөө нэг барилдээд байгаа. Мөн жоохон dirty mind орж. Салтаас. Оройны барилдлага хий. Манай нөр үрдэг. Чирэг тооцоолоогүй талаас. Ороод ирж. На төмсгч нь минь нүдэн дээр. Найзахны чиргээс ингээл самжаалж. Ганцхан барилдээ.
Тэнгүүд тэр нөгөө яг тэгж тайвшраад байсан шалтгаан нь болохоор ерөөс юу юм бэ лээ нөгөө яг жүжигчүүдтэй ч биш тэр одоо кортизол шатааж байгаа гэдэг тийм стрессинг гормоныг цусны эргэлт сайжрах өдрийн шатчтай юм байна шүү дээ. Тэнгүүд ингэ тайвширчаад байгаа. Одоо энэ найз чинь чамтай барилж байна уу? Бүх юм боломжтой санагддаг юм байл яг шин. Тэгээд харин тийм. Гой цусны эргэлт яг сайжрал те. Яг тэр үед бол бүх юм боломжтой юм шиг санагдаж байгаа юм чи. Тэгвэл чинь мань лагер дээр байгаа байхгүй юу? Хүмүүс чинь эрүүл мэнд ямар амар анхаарч махардаг болсон юм бэ. Тэр лагерын нөгөө нэг дугууны жижиг замаар нь зүгээр амар ихэн гүүж ин тэнд. Тэгээд зөвхөн өглөө юм өдөр юм орой юм биш ингээ бүх цаг үед хүмүүс ингээд гүгээл юм. Дагтлагаа сайжруулах гэдэг. Гоох би гүүл да гэж бодож байгаа юм чинь те. 7 хоногийн өмнөх содоо бол юу гүүх тийм биз те. Ачаагаар машинтайгаа. Тийм за болиол гэж бодож ш тийм үстэй. Америкууд их гүйдэг те. Яг ингээд ер нь анзаараад гэсэн чинь харин монголчууд амар гүйдэг болчих яг Америк шиг. Тийм сайн ч тэр нь гүүх л айгуу сайн. Гэтэ одоо яг содогийн ингээд хийж байгаа гиз таталт. Тэгээ одоо гар дээр сүнэлт ингээд хийж байгаа юм өөр байхгүй биднээс. Одоо би нэг 70 хил байлаа гэхэд ингээд суныхад за 70 хүрэхгүй л хил өргөж байгаа шүү дээ. Содоо өргөхөд болохоор арай өөр одоо тийм юу байхгүй. Энэ чинь 120 хэд байгаа шүү. Одоо би тарган байсан болохоор мэдээд энэ зөө. Би ингээ өөрийнхөө машиныг түрдэг байсан байхгүй юу? Турсныхаа дараа би түрээд машинаа хөдлөж сайн хөдлөж чадахгүй байхгүй. Яг үнэл миний машин хөдлөхгүй байхгүй. Би уулын ганцаараа машинаа түрдэг байсан байхгүй юу? Харин тийм надад турсныхаа дараа өргөнгүүд явахгүй болсон байхгүй юу? Тэгэхээр биш үү? Энэ булчин том байгаа болохоор энэ биеийг хөдлөхөд зориулагдсан. Харин тийм. Тэгэнгүүт илүү их чин одоо ачаалж яг хүнд байгаа ч гэсэн илүү хүчтэй болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр турлаа гэхэд биш үү? Турлаа гэхэд харин тийм турлаа гэхэд тэр нөгөө нэг бүдүүн булчин чинь туранхай биен дээр бүр амар ажиллах юм шүү. Тийм шүү дээ тий. Одоо сууманер биш үү? Сууманерын одоо яг тэр бүх өөхийг ингээд хасаад харах юм бол дотор бол амар булчинтай байгаа шүү дээ. Гой мой тэр цээж өндөр форм муруу тий тэр амар байгаа. Ангарах чинь тэгээдсэн биз дээ турчаад өндөгөөд боссон чинь нөгөө нэг өмнөх өндөлтөөсөө дэндүү өндөр бүү. Би нөгөө хашаад авч үсэрсэн бохгүй юу ингээд ийм хашаа хаан дээр нь дараад үсрээд ингээд дээгүүр гардаг шүү дээ. Нэг дараад нисээд дээ. Тэгсэн чинь хитрхи дээшээ үсрээд би нөгөө нэг бүдүүн шигээл нэг үсрэг удчихгүй юу? Турцнаа мартсан ч юм уу мэдгүй ингээд дараад үсрээ шаасан чинь хитрхи дээш агаар дээр ингэнгуудаа бөөрөөрөө газар ингээ унаа шээ. Нэг тиймэрхүү гачин юм гинт ингээд хальт анзаардаг юм билээ. Тэгээд жоо тонгийн дараалахгүй. Яг тарган байж байгаа турхан болсон эмхтэн хүний яриа амар сонирхолтой байт юм л. Яаж эмхтэг гэсэн жоох. Ер нь зүгээр эмхтэг хүн чинь байглаасаа ингээд өөрийнхөө үзмжинд байнга ингээд нэг инсекюрити амар хөөрхөн ирнэ тэгэл өөрийгөө церемотой гээл те. Яа энэ ямар гоё охин бэ гэл инстаграмын баахаа хөөрхөн хүмүүсийн зураг үзснээр өөрийгөө гутрааж мутраагаа те. Тэгмэд маань найз ирж байсан аахгүй. Ингээд өмнө тарган байсан. Тэгэл ер нь бол тэгэл одоо тэрүүгээрэл амьдраад ингээд үдцсэн. Тэгэд нэг хэсэг ингээд воркаут хийгээд амар юм одоо ингээд бие галбартай болчихгүй юу. Тэгсэн чинь ингээд ертөнд шал өөрөлдсөн гэж аахгүй. Ягаад гэсэн чинь ингээд зүгээр өдөр тутмын амьдрал эрэгтэй хүмүүс амар гоё харьцдаг болчихсон гэсэн өөртөө. Йоо. Тэгэл ажил төрөл нь мөрл амар амархан муухай. Тэнгүүд яг вирусыг хизээж анзаарж байгаагүй юм зүг байхгүй тий. Тэгэл бид нар ч гэсэн яг одоо мэдэхгүй зүгээр яг таргаа охинтой жоохон илүүдэлжтэй байхаар нэг өөртөө мэдэхгүй муухай харьцдаг юм билүү тий. Яг одоо бодохоор яг дотроосоо бодож үзье л да. Би нэр яалч убаа байсан шүү. Амар барилга дээр зөө. Би бол жинхэнэ убаа байсан зөө. Амар хөгшин анхнар махнартай хомоо момоо гал ахилж ууглаал тэгэл дүүнер мөөнер бөгөд хүндлээл үеийнхэн ч хүндлээл надаас хөгшин 87 8 оны гараа маадал таама чи үтэй ингээл гэсэн 87 88 гэсэн хөгшин юм ингээд өөр нь хэлэхгүй гэсэн чинь та ёо гэж ч юм гэлээс та. Тэгэл дорсон чинь одоо яг дүүнер хүртэл наваг дээрлэгч юм. Стаа тэрж мал юм. Карантин яг жигнэсээ намайг бас хүмүүс тэгээд байгаа. Хинч уусаа шаажгаар хагчин чаав энэ тэрж мэл. Амар дээрлэгч болж байгаа. Намайг хүмүүс ахаа махаа гэд ер нь бол энэ тий одоо 20 татаг хүмүүс зэрэг итгэж мэдэхгүй тий. Би одоо хаажууд нь 30 таа. Жишээлбэл ингээ зам дээр нэг хоёр хүн нийлцэн нэг гарыг ингээ зодож байгаа байхгүй юу? Ингээ машиных нь хамран дээр нь тавьсан ингээ. Хоёр хүн нийлцэн. Тий хоёр хүн нийлцэн нэг хүнийг ингээ пойлдож байгаа байхгүй юу? Тэгээ зодуулж байгаагийнх нь эхнэр нь ингээд нөгөө хоёрыг чинь салгаж малах гэнэ. Тим төр зураг ингээд зам дээр таарлахгүй юу. Тэгээ чинь дугаа өнгөрч чадахгүй хажуугаар нь цонхон голоод та хоёр одоо хоёулаа ээж нэг хүнийг зодоод ямар арчаагүй юм бэ болооч гэдэг ингээд хэлсэн чинь нөгөө гуруулаа ингээд фриз болчихно зодуулж байгаа нь харж ийсэн нөгөө хоёр чи гүй ахаа эн чинь согтоо үрж ирээд машин мөргчөөд урдаас ингээд нүлмж мөлмаад энэ төр гэж ингээд ахаа гэж маний шууд юу шууд тэндээс зайлмаар санагдаж байгаа. Юу зодоос алга. Яа. Нөгөө нэг бүр хөгшин зодуулж байгаагийнх нь эхнэр нь бүр нэг ихч хурж ирсэнэ. Гүй ахаа харин энэ манай нэг зүгээр ахад энэ хоёр гэдэг надад амьдралаа ярьж би шууд за өөрсдөө ч бодсон шууд юм.
Тэндээс хамгийн хохирсон хүн содоо байдаг. Тэр моментоос тэ хамгийн хохирсон. Би бас ингэж зөндөө хохирж исэн. Тэгэхээр бас ингэж олон нийт ярьж байгаа нь учиртай л да. Тэ би бас энийгээ гоё цаашдаа үргэлжлүүлэхийн тулд нэг хүмүүст ам гарцсан юм чинь. Тэ бас нэг зогсоохгүйгээр Аделийн түүхийг давтмаар байна. Адел нэрээ бас арай л яачлаа тий. Адел яасан. Адел Бүр амар хитрхи турсан шүү дээ. Найз залуугаасаа салаад. Одоо Аделийн зургийг н ард гарах бах. Манайс одоо Адел шиг болно. Өө тийш дээ. Хэдүүлээ сая чи хаагур юун дээр явж исэн. Сансар байсан. Үүлэн дээр явж исэн. Юу вэ ийм Жигнэс одоо фэнүүд нь хитрхи тураад агаад нь жоохон сэтгэл зовнж эхэлж байна. Тэгж мэдэл шүү дээ. Харин тийм. Танигдахаар Харин хүмүүс ч боломжтой байгаа байхгүй. Адел бол хэд тураад ирэхлээр чи санаа амар залуу харагдсан мэт нэрээ тоглоомгүй. жоохон охин шиг байгаа хэвээр. Айгу жоохон охин шиг болчихсон. Өмнө наа чин яг би анхаас л анаа гэж боддоо. чи ч гэсэн жоохон охин шиг байна ангаргаа. ийм байсан. Амар тий. Workout гэлээ удаад. Тий. Гэтэ тэгээд нөгөө Жона Хилгээд бас нэг жүжигчин байдаг шүү дээ. Тий, супер. Жона Хил чинь бас амар бүдүүн байжгаад гинт турснаа тэгээ буцаж бүдүүрч мүдүүрээ. Гүрэн тэгээд Жона Хил турсан чинь нөгөө жоохон зохихгүй байгаа юм шүү. Жона Хилгэр амар гоё шүү дээ. Надад тийг санагдаад байгаа болохоор дэлхийн нийтэд тэгж санагдаад тэгээд гар өөрөө нөгөө нэг тэр чинь ажил юм чинь тэгээд одоо буцаад ирнэ. Ягаад гэхээр Жона Хил чинь турцын толгой нэг хэвэндээ байгаад байгаа байхгүй. Том толгойтой. Тэгэхээр амар эвгүй харагдд юм бил. Яг нэг тийм чупа чупс юм шиг. Тэлийн мөмиг хартаа. Тэ Бүр унжгаар шаачж тээ. Хинийх юу болцсон юм бэ? Энэ ахтай арай биш ээ. Жохон дүүргмээр байна тий. Тийм энэ зургийг бас арай муухай дарсан гаргаараа. зураг байна. Тийм. Наа чи гоё зурнууд зөндөө байдаг шүү дээ. Тийм штэ. Манч доошо тонгоогоод эвгүй гарчвал маний мөөмч ингэж унж штэ гэж. Тэгээ торхол сэтгэл санааны юм да. 100% итгэх хэрэгтэй түнд. Өөрийгөө чадна гэдэгт эргэлзгээ болох хэрэгтэй. Ангаргийн үед яг тэр одоо бүрэн ихтгэлтэй болох хүртлээр хичнээн удаан яг буцсан. Хүний амьдрал. Буцаа зөндөө. Хүн чи ер нь ингээд жин нэмэх тусмал сэтгэлээр унд юм билэ. Ер нь миний бодлоор бол бүдүүн байж үтсэн болохоор бүдүүн байх тусмаа хүн өөртөө итгэх итгэл нь илүү бага байд юм байна гэж бодсон. Ер нь цаг үндэ байгаа юм. Тэгээд яг бүрэн одоо илүү нэрээ Одоо амар итгэлтэй ярьж байна шүү тий. Шийцэл Ингэж ингэж байна байна гэж би бодсон. Яг үнийг би ч нөө обоо байсан болохоор тэгээд нааг чи хүмүүс бас хүн гэж үзэхгүй. Тэгээд тураад ирсэн чинь бас октоод тэгж байна. Арай дээр тэр чинь. Бас нэг ам нээж мэгээд. тэгээд одоо яг тэгж ядаж жог ойлгож байна тэр. бүр ингэж шийдээд тэ ингэж үр дүнд хүртлээ тэгж одоо 100% гэж яриад байгаа шүү дээ. Тийм болохын тулд одоо яг юу туулах хэвтэй. Яг одоо тийм хэрэгтэй байгаа хүмүүстэй хэлгээд. Сайн унахад хэрэгтэй гэж бодож байна. Яг өөрийгөө хаана байгаагаа яг ойлгох хэрэгтэй гэж байна. Би бол зүгээр хийж эхлэх хэрэгтэй л гэж бодож байна. Ер нь эхлүүлээ. тий хийж эхлэх жижигхэн ч гэсэн тий одоо садогийнх шиг 5 минут ч гэсэн ингээ хийгээд ч юм уу тий. Тэгээ нэгэнт хийцний дараа нь ингээ бодохоор тийм ч одоо нэг тийм сүртэй биш л байсан биз дээ. Би зүгээр л энэ тий зүгээр л босоод энийг хийчих байсан юм байна гэж бодлоо. Хоёр арга байгаа юм. Тэгээд маргааш нь одоо юу гэдэг. Тэгээ өдөр болгоо ингээ хийгээд тахаар хүний итгэл ингээд яад юм шиг байгаа яг хийх тусам одоо чинь тайзан дээр бид нар гарах тусам ихтгэлтэй болдсон шүү дээ тий. Нэг сандрахаа байлдаг. Тэрэн шиг л хийх тусам л хүн улам би угаасаа л хийдэг штэ гэдэг тийм бүр юу тогтоод дадал. Тийм. Тэгсэн чинь бас нэг юм гоё юм гарч ирсэн. Юу юм гэсэн чинь мань хийгээд гисэн чинь эхнэр хамт хийгээд эхнэр өтер хийгээд гисэн чинь хоёр охин зэрэгцээд нэг нь 11 сартаа штэ бүгд. 11 сартаа охин хүртэл миний хажууд хамт өвтчихэд ингээ гар хөлөө хөдөлгөө заахгүй. Тий. Хийж ин тий. Манай үеэлүүд хүртэл хажууд хамт хийж ин лагер дээр одоо манус бөөнөрөө амар гоё дуу тавиад бөөнөрөө тойроод амар дасгал хийгээ тий. Ололтой чинь манай үеэл бацаан хүртэл би одоо ч намар дийлэгт тоглоно би зүгээр гараанд гарна марна гэлцтэй амар дасгалуудаа хийж мэгэл тий. Тэгснэ шууд маргааш өглөө нь босно шийднийхээ цасыг цэвэрснэ цаадах шийдэлт мэдлт хийгээл гард шууд би нэг өдрийн дотор дүүгийнхээ мөрөөдлийг сануулад өгсөн байна тий гар жата тоглолцсон сууж байсан шүү дээ яг үнэндээ бол тий өөр видео тоглоомны ертөнцид орж исэн үнийг нааш дэлхий рүү авчирсан байна тий видео тоглоомны ертөнц тэгэнгүүт би нэг гоё мэдэрсэн юм нь би чи нэрийг гэрээ эзэн шүү дээ тий бас нэг энэ яах нь энэ миний юу хийх яах нь энэ хүүхдүүдэд үлгэр дөрөөл болно эцэг хүүхд ч ерөөсөө эцэг гэхин тойл штэ ингээм байна хүүхдэд зөв хүмүүжүүлэх чинь ерөөсөө хэлэх биш энэ үйлдэл нь айгуу чухал юм байна гэд нэг тийм хүн боожтой арай ч амар нэг арх ууж ихнэр хүүхдэд зодож бүтэгж доошлоо гүч гисэн дээ дээшлээгүй байсан байгаа байхгүй яг тэр голдоо тий за
Нэг айхтар жаргаад байгаа ч нэг айхтар зовоод байгаа ч юм биш нэ. Хүн чинь ер нь юу ч хийхгүй байгаар ч тэгэл урууддаг л гэж ярьдэн шүү Тий. дээ. Тий. Юу ч тий. Зогс. Тий. Урагшлахгүй байгаа чи арагшаа явж байгаа гэсэн. Тийм зогсож байгаа гэсэн үг биш үү? Тэгээ хийж байгаа үр дүнгээ нэрээ зогсоох байхад бол миний бол нэг юм байна. Нэг юм бодол байна. Би бол ингэдэгс аахгүй. За ингээд нэг шийдвэр гаргачих дотроо тохоо үедээ. Тэнгуудаа сайн ингээд найзуудтайгаа ингээд уулзаагаа байж байгаа уулзсан найз найзууд ч юм уу 90 тонныхаа хүмүүстэй уулзангуудаа ийм шийдвэр гаргалаа гэдэг хэлээд би нэг авч чадна гэдгээ өөртөө ихтгэлтэйгээр найзтай итгүүлэх явдал хамгийн сайнаар одоо чадхаараа гоё итгүүлээд нөө найз минь итгэж штин гоо чи чадна гэдэг уран зориг өгсөний дараа би нөгөөдгөө байхгүй байгуур нь хийж байгаа дагааг одоо уулзахад нөгөөдгөө хайцсан гэж хэлэх одоо надад тийм өөрөө өөрийгөө өгөөсгөх ч юм уу үнэн биш байх тийм тэгэхээр өөрийгөө илүү хавханд оруулахын тулд ойр дотныхоо хүмүүстэй гаргасан шийдвэрээ маш гоёор ойлгуулсны дараа бол тэрийг хийхээсөө сонголтгүй болд юм байлээ. Өөрийгөө болон шахах гэх юм уу, хавханд оруулах гэх юм уу. Хувилбарууд байна л да. Тэгж явбал бас үр дүн бол байгаа. Ер нь бол байхгүй байлаач тэр одоо байхгүй жоох уу тэг нэг амар бие зоохгүй байлаасан те тэрийг ингээд ядаж тэр нэг ритм алддаггүй. Тэр нэг давтамжаач юм уу те тэр нэг рефлексээ ингээд байнга ингээд сануулж идэг хинч байхыг хинч хүсэхгүй штэ. Ойр дотныхоо хүмүүс дотроо те хэлсэн үгэндээ хөрөхгүй байхыг. Тэгж үзвэл бас зүгээр санкцаа. Олон хөлбөрүүд байна тий. Сахилга утаар байж болж байна. Осоо эсвэл өөрийгөө дарамтанд оруулж иж болно. Эсвэл одоо адил шигтэй. Яг тэр тиймэрхүү тохиолдолд бас байгаад харагдаад байдаг л дээ. Хүнд цохилтонд оронгуудаа өөртөө сэтгэл ханамж нь навс унангуудаа тэндээсээ амар болж босч ирдэг тий. Би бол наад чинь сая сүүл хэлдэг дээрээс бол би гарч ирсэн гэж би өөрөө ойлгож байгаа. Ер нь бол зөө ер нь тэгэл содоо гуруулаа одоо зүгээр ингээд тал талаас нь. Одоо угаасаа одоо ингээд Монголын ард нь хийсэн содоо готроод юу содоо ч угаасаа багасаа бондгор байсан те бондгор жаал байсан те. Тийм би юу итрээ юу гэдэг дүүл унган мах гэж англи. Тий baby horse meat. Тийм baby horse meat тийм. Тий унган мах. Тэгээ багасаа бас том төрсөн те. Тэгээд би содоог бол яг адил шиг одоо яг содол шийдэн л дээ тэгтээ. Одоо гин Жона хил шиг болчвол бас жоохон сонир л тий. Тэгээ мань чинь зүгээр л дээ чацтай таньс тий. Ирүүл байл гэж юу байж байгаа тий. Ирүүл юм. Тэрнээс одоо ер нь ирүүл байх айгүй. Гэтэ одоо ингээд харахад содогийн подолкны цаанд ингээд байгаа одоо махан ингээд чангарцсан. Тэгээ яг бүр амар арцаасан биш хэлээ гэж жоохон чангарцсан байж л гэхэд бол нэг тийм содоогоос шал өөр харагдахгүй л байх гэж бодож байна. Тэгэхээр ядын чангалах чинь зөвлөх. Одоо ялангуяа нөгөө Монгол сумонор те Япон сумонор чинь ингээ бүр мантуу шиг харагдаад байдаг шүү дээ. Хагхаа авраг чи яг цаана хаяг нэг болчин байгаа нэг харагдаад хөс дааж мааш. Тийм те нэг юм байхгүй асуушуур авраг чи ингээ мүр зүр ингээ гараад ирсэн те нэг юм айгүй ууртай. Яг те Япон сумонороос бол хамаагүй юм бак харагдаад байдаг шүү дээ. Тийм. Тэр шиг болчихвол бас гоё л. Тийм. Тэр сумо чинь тэгээд зөвхөн жингээрээ бас болохгүй те. Би бас өглөөний хөглөө гэд нэвтрүүлэгт ороод жоохон багтаа. Яа. Тэгээд ерөөсө гурвал барилцсан. Гурван туранхаа хөхт таарсан жижигхэн. Тэг гурвалд нь шийдүүлсэн. Оо тийм үү? Тий. Бүр шууд дэгээ тавиал түлхчихэж байгаа юм чи ерөөсө. Тэгэл ямар ч найраа байгаа. Манай гэр бүлийнхэн бол наа бараг аврага авна гэдэгт итгэжсэн баг. Тэ. Баланс тул. За тэгээд өөр юу яцхан одоо манай подкастыг сонсож байгаа бас аль хэдийн бак болсон залуучуудад өөдгөртэй байгаа гэж. Тийм шүү дээ. Ер нь амар бак залуучууд идэм билсэн манай подкастыг сонсдог. Тэр харсан биз дээ та. Байд юм билээ. Амар. Чанга ир дээр хаштаг гэж хийсэн хүмүүсээ. Амар бие мэйтэй ёо. Хо энэ л нэг те хүүхдүүд. Огтууд гэтэр гэж. Тэгээ ер нь манайхан гэрте байгаад тахаар одоо жишээлбэл тийм гоё анзаарж байгаа те шинэ юм тархиндж байгаа нэг гээд очиж харавж байгаа тийм юмнууд байна уу? Одоо жишээлбэл би энэ онлайн юу гэдэг юмыг нүд нээж ин те. Вебинар те бас нэг юм киноны зохиол бичээд байгаа байхгүй юу? За. Тэгээ тэнд манай бас клубын Бадар Золоо хоёр байгаа. Тэг ингээд талаасаа ингээд суугаад тэг скайпаар яг те миний 10 жилийн өмнө хэрэгжилж исэн юу одоогийн хоёр шал өөр болсон байгаа хөөхгүй. Бүр амар дэвш скайп амар дэвшсэн тэр яг л гарууд ширээн тойроо сууж байгаа ярьж байгаа юм шиг мэдрэмж төрж ин тэ. Тэгээ кино цагаад ч гоё юм байна. Нөхдөд бүгд чихэн дээрээ чихвчээ зүц ингээ нүдэн анаа л тэ. За тэгвэл наа гарч орж ирээд ингээд хэлвэл ямар өнтер гээд нүдэн анцаа ингээл амар гоё тэ. Тэгсэн чинь нэг хүн тархиар бүтэх юм олон хүний тархиар бүчих бүр шал өөр тэ. Маш хурдан. Энэ бол бүр тэнгэр газар алдаагүй ингээд давтагдаад явчихдаг тэ. Бид 6 бүр сүүл рүүгээ вау хідүүлээ ийм юм бичээд байгаа мó гэтлээ бүр тэ. Гойшээс. Тэгээд энийг дэвшлтгийг бас үзэж байна. Нэрнгээсээ тэгснэ
За би ажилдаа орлоо шүү гэж хаалга хааснаа шүү чихвчээ зүснэ 1 минутын дотор ажилдаа хийснэ. За баяртай манайхан бүдрээ сайхан амраараа маргааш уулзъя гэж таснаа шууд том өрөөгөө ихнэр өгтрөг орсноо 1 минутын дотор буцаад харьцсан тий. Тэр мөр онлайн ажлын даваа тал тэр төгжил замдаа төгжрөхгүй очих гэж ингээд цаг өөрийгөө бэлдэж хувцундраа бэлдэж бөө юм болохгүй. Тэгэл тэр дороо ярьлаа салгалаа ажилд басаа. Гадуур хоол моолч идэх байхгүй шүү дээ. Тий. Тэрсэн ч амар гоё үр дүнтэй байна. Тэгээ бас ажил төлөвлөж байгаа залуучууд байвал те бас тэрнийг үзэрээ бөөндөө гоё. Тий. Гой яг кино бас айгуу тийм кино зохиол сонирхол маш их татж байгаа. Яг кино зохиолыг яг бодоод ангуудыг математикийн бодлого шиг санагдаад байгаа байхгүй яг логиктэй байх хэвээр. Логиктэй явж байгаа нэг эцсийн нөгөө юу гарна шүү дээ те. Эцсийн дүн гарна. Логиктэй тэгээд ингээд олон тарих яангууд чинь тэр олон талаас нь ингээд тэр нөгөө юуг нь туршаа те. Ингээд тестлээд байгаа байхгүй. За энэ ингүүл юу яах вэ гэд. Ганц хүн бол нэг л жимээр явах байх. Тийм ололоо байхаар тэгээд илүү хөдөлгүүртэй байгаа сте. Тэгээд ганцаараа байх юм бол ингээл за 5-аараа те удаан байх юм бол ололоо байх юм бол ингээд яалтч урдлагаас өөр аргагүй те. Тэр кино ер нь хизээ гаргая гэж төлөвлөж байна. Хэдүүлээ бас UB Comedy Club-ын кино хийх гэж төлөвлөж байгаа те. Тэрний маань зохиол мохиол юм бол бэлэн болсон. Бас сонсож байгаа хүмүүсийн мэдээлэл хүрэх зүйтэй байх. Тэгээд 10 сарын 10 UB Comedy бид нар бас гоё юм хийх гэж төлөвлөж байна. Тэгээд энэ 100 зураг авалтыг аваад те 10 сард дэлгэцнээ гаргах төлөвлөлтөй байгаа. Тэгээд энийг юу ч гэсэн дуусгачаад те олон юмд юу ахгүйгээр яг нэг зүг рүүгээ анхаарлаа хандуулж агаад ээж тараатай сайхан. Тэгээд тэр холтол нь зохиолоо гоё ингэж жинтан болгоод ингэж ярьцсан байж гэдэг. Тийм. Гэтэ одоо ингэ кино театрууд ер нь яах бол би ингэ бодоод байгаа байхгүй. Би дээр нөгөө нэг Skype-аар подкаст хийж байхдаа ч гэсэн ярьжсэн. Одоо ингэ коронавирус бол ингэ одоо алга болохгүй шүү дээ. Энэ бол ингээд нэг за одоо боллоо гэдээ алга болдог юм биш байхгүй тий. Тэгэхээр ер нь бол ингээ баг дэлхийн баг ихэнх хүмүүс тусч ийж л энэ бүр ингэж баг тий вакцин гартлаа хэрч бодох юм. Тэгээд ер нь бол тэр нөгөө өчтөр эдрийн хөт хоёр яриад манай хүн тэгж байгаа байхгүй. Би ингээд юм мейнстрим одоо яг нөгөө зөв нийтийн юм нөгөө нэг мэдээллийн сувгуудыг бол их үзэхгүй байгаа. Ер нь дандаа яг нөгөө Америкийн том бизнесмэнүүд тий тэр бомбтнууд энэ хүмүүсийн яг юу ярьж байгаа яг ингээ юмыг дээрээс нь харж байгаа хүмүүсийг юу ярьж байгааг харж байгаа. Тэгээд бид нар бол ерөөсөө одоо л ер нь дэлхийн ертөнцийн ингээ тэр чигтээ өөрчлөгдсөн. Одоо энэ чинь эргэж хэвэндээ бол орно гэж байхгүй. Тэгээ яг одоо ингээд нөгөө гудамжаар ингээ явж байгаад яадаг те нөгөө food traffic-наас хамааралтай тийм одоо бизнесүүд бол ер нь ихэнх нь бол одоо уушлаарай. Тий ингээд өөрчлөгдөж чинь гэсэн гэдэг ч аахгүй. Тэнгүүд одоо жишээ манай comedy club те кино театрууд ч юм уу одоо үйлчлэгээний янз бүрийн те энэ бизнесүүд ер нь яг цаашаа ер нь яах вэ гэх бүр ингээ суураараа өөр болохоос өөр ингээ дарахгүй болчиход шүү дээ. Амар их юм бодож ин л та гэртээ бол бас тэгэл Начи амар их юм бэ. Одоо бол ингээд энэ ч дасан зөгцохоос өөр аргагүй гэж байна. Тийм шүү дээ. Одоо өөр яалтайч үлээ. Зөгцөе. Одоо тэг хүмүүс кино театр Америкт бас тэгээд байгаа гэсэн кино театрт ингээд хүмүүсийг ингээд хол суулгаад ингээд суудлууд ингээд дундаа юм зайтай байвал тэгээд тэгж бас юм юм уу хийгээд кино минаас үзүүлээд байгаа. Гэхдээ одоо баг байхгүй болж байгаа хэл та. Америкт бас амар те коронавирус ихсэж чинь гэснээр бууга аваач сум мумаа авч байгаа. Тэг яг нөө Walking Dead гэх кинон дээр болж байгаа шиг үйл явдал болч магадгүй гэж бодоод тах шиг тий. Яг өндөө Walking Dead гэдэг кинон дээр зомбиг бол бүр амар easy алаад байгаа шүү тий. Тэгээд тэр зомбинд яг өгч байгаа дүр амар цөөхөн бүр үнэхээр суг баа гэдэл яг зомбинд идүүлж өгч байгаа тий. Үлдсэн бүх дөрүүд нь зүгээр хоорондоо алдчих. Тэгээд их мэдлэлээр суулж нэг нэгээ харлаад байгаа учраас нэг тиймэрхүү юм болж магадгүй гэдэг нөхдүүд буу аваад байна л да. Тэг яг нэг хөршүүд чинь бүгд буутаа байгаа гэж бодохоор ганцаархнаа буугүй гэхээр нэг жоохон За. амарч юм шиг те. Тэг санагдаад. Тэгэл одоо угаасаа тэгэл цалин мөнгөгүй болсон амар олон хүмүүс шүү дээ. Орлогын зүгээр хаагдсан, ажилгүй болсон. Тэнгүү тэр хүмүүс чинь яг бүгд ажилтаа болж чадахгүй. Тэг яалтчгүй нэг олон сарын дараа нэг тийм хомстоод ирэхин цагт гимтэргүүд ихсэн л дээ. Тэр үед л чиг байхгүй. Жинхэнэ ширэнгөө хойно дүрмээр тоглож магадгүй л юм те. Годамжны дүрмээр. Бүр явсаар хагаад Mad Max шиг болчихвол яах вэ? Цөлжцсэн те. Сэвгүй яа. Ер нь тэгэл хүн төрлөختөнд саруулж лээ л та. Мэдрүүлж байна те. Одоо энэ нөгөө онгоцнууд нисэхгүй Коренер компани ч одоо баг дампуурч магадгүй гэ тэр нэг ажилтнанд ер нь ажилчдаа нөгөө тийм юу явуулсан байлээ. Одоо ингээд мэйлэр ингээд
мэдээлэл явуулаад ингээд бид нар бол ингээд нислгүүдээ ингээд яаж ийна бүр ингээд эрс багасгаж байгаа. Тэгээд одоо баг Korean Air компани оршин тогтнох уугүй юу гэдэг дээрээ тулцсан байгаа. Тэгээд та бүхэн ингээд цалингүй амралт ингээд өгч байгаа гэдэг. Тийм ярьсан байлаа одоо. Тэнгүүт ингээд бодоод үзмэд Korean Air компаниас ямар буянтай компани байсан бэ те. Одоо Америк руу дандаа л Korean Air нисдэг байсан. Тэгэл сайн үйлчлэгээтэй энэ ч оны онгоцны бодол тэгэл бараг л манай дэлхий рүү гарц те шахуу. Тий. Сая Оросоор дамжиж ирэхэд бол бас хэцүү байл шүү дээ. Аэрофлотын онгоц гүнүг гэнэ. Аэрофлот ч яг гайг нэг одоо онгоц бол угаасаа л онгоц шүү дээ те. Яг нэг суудлын модл нь жоохон өөр л байдаг баг. Гэтэ юу зүгээр нэг Оросын онгоцны бодол дээр онгоцны бодол бол бас нөгөө юм хөвтөх газар байхгүй. Тиймэрхүү юмнууд чинь бас ингээ удаан нөгөө нисэж ирсний дараа 10 хэдэн цаг нисэж ирсний дараа нэг нуруугаа амраагаад нэг жоохон хөвтчихье гэсэн чинь сандлууд нь бүгд хажуудалтай юм гарны түвшлэгтэй ингээд хөвтөж болохгүй. Тэгээ тиймэрхүү юмнууд бас их өгүүлэгддэг юм билээ. Тэгээ амар үнэтэй бас юмнууд нь айгүй үнэтэй тэгээд вау гэж л утсан. Гэхдээ яг хөтэ бас их орондоо ирж байгаа нэг юм даа гэж бодлоо. Коронавирус бол яг ингээл бид нарыг амар цочроож байгаа ч гэсэн энэ бол зүгээр ингээд жижигхэн сануулга маягаар угаас тээ. Бид нар угаасаа өөрсдөө амар том саналдаг шүү дээ. Одоо ингээл энэ өвчин одоо гарч байгаа чинь зүгээр байгаль ихээс яг ингээл бодол за одоо та нар болохоо боллоо шүү гэд өгж байгаа ч гэхээс илүү зүгээр л идэж болохгүй юм байна, болдог юм байна. Тэнгүүд яг болохгүй юмнуудыг яг тэр эзэн хүн нь бол тэгэл одоо хадталж байгаа юм л та. Тэгэл тэндээс тийм гарч ийн. Тэгэл одоо хитрхийг чунаалснаас олж хөлхийн өвчин гардаг. Хитрхийг мод одоо тайрснаас болоод ингээд цөлждөг гээл. Тэгвэл дандаа бидний өөрсдийн хийсэн юм үр дагавар байгаа байхгүй. Тэгээ яг үндэ зам тээврийн ослоор үхсэн тоо коронавигоос амар гамшиг хэмжээнд ер нь байгаа шүү дээ. Арх машинаач олохтой барихгүй шүү дээ ер нь бол. Тийм замаач олохтой одоо барихгүй. Одоо ингээд амар факт заяа. Говьалтаад заяа ингээд ийм уулан дээр юм юу гэдэг. Ингээд ан амттай юм сүг зураг байдаг заяа. Сүг зураг гэдэг ч одоо хэдэн мянган жилийн өмнөх юм шүү дээ. Чингис хаанаас ч бүр хэдэн мянган жилийн өмнөх те. Тэнгүү тэн дээр ингээд ирвэс байж байгаа, янгир байж байгаа, аргал байж байгаа заяа. Ингээд бүр бусад амттай. Тэгвэл манай ээж хүүхэд байхдаа тэнд очиод ирвэс байдаг гэсэн, аргал байдаг гэсэн, янгир байдаг гэсэн яг ярьж байгаа байхгүй. Хэдэн мянган жилийн өмнө хүний харж ирсэн юмыг манай ээж бас харж ирсэн байна. Тэнгүүд одоо бидний үед тэр байхгүй болсон байхгүй. Тэнгүүд зүгээр бид нар ямар зүгээр сүүлийн хэдхэн жилд ямар дэлхийг ямар гамгүй хөдөлсөн бэ гэхээр л яалтч угаасаа тэгэл амар аав л та. Тэгээ дэлхийг бид нар сүнэхөрч яг эргүүл яг өөрсдөө л санаж байгаа шүү дээ. Яг гэрээ тий. Нэг л юутай. Гэртээ нэг юм хоолны хог ил хаяад хахаар нэг ялаа шавж үржээд нэг хэцүү болно шүү дээ. Тэрэн шиг л зүгээр тийш тэгээ. Тэгээ тэрэн шиг яг саяны тэр нөгөө зам тээврийн юм дээр бол яг хүн болгон одоо ихэнх хүмүүс бол машин барьж байгаа те. Машин маш олон хүмүүс машин барьж байгаа. Яг тэрэн шиг олон хүн корона туссан байсан бол өхөл нь бас арай их бах л та. Одоо чи Италид сая юу вэ 2 хоногийн өмнө те нэг орой баг 1000 гаруй хүн нас орсон гэд. Дайны үед ч тийм хүн баг өгтгөө өстэй те. Тэгэхэд бол амар те нэг гисэн чинь тий нөгөө нэг загвар өмсөгч бүсгүй. Нороо. Тий. Италид бас ингээл бас нийгэм хоёр манайхан ч одоо бүх мэдээний дор хоёр талцаж алдцдаг ард түмэн. За би тэр тал нь бол альныхын тал нь та нар одоо альныхын тал байна да. Аллага тэнгэрийн. Аллен вэ? Осмостас нора тэнтэй үл да. Тэгж өгөх юм аа. Өө та дана би. Тэгэхээр энэ асуудал дээр та нар одоо юу гэж бодож байна те? Гэхдээ яг тэр пост нь очичоод юу гэсэн юм? Үгүй би яг тэрнийг бас олж уншиг. Уншааг бас. Би жишээлбэл одоо лайв видео хийжсэн тэрийг үзсэн үү? Үгүй. Би бас үзээгүй. Тэгээ яг гоо би зүгээр яг ингээд төсөөлөд үзэхэд те Монгол хүн штэ. Тэгээ Италид яг тэр чинь одоо баг дайны төв цэг гэсэн үг штэ. Тэр ингээд өдөрт 1000 хүн өгч ийн гэж бодолтой. Яг бидний эргэн тойронд 1000 хүн өгөхөд байвал яг гоо одоо нэгдүгээр имлэг дээр ч юм уу ингээл те. Гадаа хүн орох одоо боломжгүй ингээд тийм байдалтай байгаа хүн чинь бас эх орон руугаа буцъя л гэж бодно үстэй. Өөр тэр Италид нь эмчлэхгүй штэ. Тэгээд би тэр хүний өвднээс хүмүүс бас бодоосоо гэж бодож байна. Тэгээд юу бид нар бол ер нь бол авчрах хэрэгтэй гэж бодож байна ер нь. Угаасаа Монголд ингээд ихсэн. Тэгээд бид нар ингээд за Монголын хэлийн дээснээс гадна байгаа хүмүүс ингээд Монгол баяртай гэдэг ингээд юм хаагаа те. Ингэх бас одоо юу гэдэм те яг хэцүү цаг үед дайн тулааны ч юм уу те ийм үед ингээд ард иргэдээ ингээд хаяад байвал энэ ч улс муу юм уу биш юм уу бид нэ тий бас тийш тий. Тэгэхээр би бол ер нь авчрах хэрэгтэй л гэж бодож байна.
Би тэгээд нэрнгэсийн хүмүүсийн ярьснаар те эх орноос та хараан байж зүхтаж явснаа. Одоо тентэн вирус гараад Монголд нь гарахгүй болонгууд буцаач эх орн гэж хуцлаа барьлаа гэд монголчууд тэгээд байгаа. Би тэнгүүт нэрэ тэгсэн бол бас л муухай үйлдэл хийсэн юм байна да. Игч ч өстой муухай юм хийсэн юм байна да гэд нөгөө юмнуудыг ингээ хайх гад үзэх гэхээр яг тэгж битсэн тийм факт нь би одоогийн байдлаар бол олж хараагүй. Тэгэл угаасаа л Милан руу явдаг хүн шүү дээ гэж үү. Угаасаа л Милан руу явдаг, байнга явдаг хүн шүү дээ. Тэгээд юу үгүй тэгсэн байсан ч гэсэн яах гээд байгаа юм. Тэрэн дээр ингээл тэрийг нь тоочоол ингээл чи тэгэж хэлээ үздэй гэд ингээд ах тийм цаг бас би биш гэж бодож байна. Хүнийг ингээд нэг өмнөх юугаар ганц хэлсэн юм аран ч юм уу те. Үгүй бид нэг тийм шүүгээд авах их байхгүй. Тэр хүн чи гэр бүлтэй. Тийм тэр хүн чинь бас тэгэл бас Монгол хүн гэдгээр Миланд ажиллана байдаг те. Тэр чинь бас нэг хитэн 8 ч урд явж байгаад богдсон байсан бол тэгэл бас тэр чинь адилхан л ажиллаа хийж явж байгаа хүмүүс үстэй те. Тэгэл одоо чи Америкууд бол тэгдэг байхгүй юу? Америкийн иргэн гадаад гимт хэрэг хийцэн хүн алдсан байсан ч гэсэн юу гэдэг яаж хийж байгаа тэр улсын тэр шоронгоос авахыг боддог. Америкт бид нар ядаж шоронд гин гэдэг ч юм уу те. Одоо энд нөгөө нэг National Geographic-ээр нэг Banged Up Abroad гэдэг нэг нэвтрүүлэг өгдөө штэ. Гадаад хар тамхи мөнхний хэрэгт орооцолж байгаа. Барьцаалагдаж байна. Таиландын шорон моронд орсон ч юм уу те. Бүр амар шоронд орсон. Тэнгүүт шууд дипломатууд нь хурж ирээл дийл хийгээл ч юм уу те. Яаж хийж байгаа иргэний аавна гэдэг хөөх. Хичнээн одоо гимт хэрэг муу хүн одоо те Америкт очиод бас нийгмийн хогшаар байсан ч гэсэн хамаагүй иргэн л бол иргэн энэ иргэнийг манай одоо хууль бол хамгаална гэсэн тийм байр суурьтай байдаг. Тэгээ ягаад бид нар бас тийм байж болохгүй. Тэгэл ингээл хүмүүсээ хаяал ингээл тийм хаяад ах олон хүнч байхгүй шүү дээ юм бол тий. За санал нэгтлээ. Би бол тэрэн дээр тэгж бодож байна. Яг хүмүүс бол зүгээр айцтай байгаа. Тэрийг нь бас тэр талыг нь бас ойлгож байна л да. Яг үнэ. Одоо Италиас 300 хүн авчирна гэд би хинээс сонссон бол энэ зөв сонсон үнэн бодол мэддэхгүй шүү дээ. Өчигдрийн нөгөө улсын онцгой комиссийн нөгөө мэдээлэлээр бол 14 хоног харна гэсэн нөгөө тусгай онгоц нисэх үгүйгээ харна гэж байгаа байхгүй. Одоо ирсэн байгаа хүмүүсээ тусгай онгоцоор ирсэн байгаа хүмүүсээ хараад гайгүй бид нар энийгээ хянч чадчихээн те авчираад энэ ч ингээд хяналтандаа байлгаж чадчихээн гэдгээ ингээд мэдээд туршаад үзчих юм бол дахиад онгоц нисгэнэ гэд тийм шийдвэр гаргасан байлээ. Тэгээд Италиас бас хүн авчрах ч юм уу те. Гэтэ яг авчирлаа гэж бодоход бас тэнд дунд чинь бас ингээ хэцүү хүмүүс байгаа штэ те. Бүр зарим бүр тэгж хэлчихнэ гэж байгаа байхгүй. Ингээд угаасаа тусцсан заяа корона тусцсан. Тэгээд би угаасаа өхөн тодорхой бараг те. Тэг ингээ айгу хэцүү байгаа. Тэгээд баг ядч Монголдо очиж одоо ингээд ясаа тавь гэдэг ч юм уу те. Тэр эрхийг бид нар бас олох хэрэгтэй штэ. Яагаад болохгүй гэж. Тэнд нь хай гэдэг. Тэр бол бас арай л муухай байхгүй бас. Ямар хүч зүг вэ нааш. Нэг юм энэ дээр бол эсэргүүцэх хүмүүс байгаа. Энэ бол угаасаа яг ингээд юм. За энэ зүг гэхэд амар хэцүү баг. Хоёр талын л яг юм яриадаад байгаа. Бид нэр тий. Тэ яг нөгөө нэг хэцүү л. Юу шиг те би нэг тийм дайны үед болж исэн нэг тийм стори байдаг байхгүй. Найз нэг сайн найз нь шархтчаад яг ингээд бүр яг галын шугамд хэвтчихсэн те. Тэгэд хаяа яв гэдэг тушаал өгсөн ч гэсэндээ найзыгаа зүгээр аврах гэж очисон. Тэгчээд авраачгүй буцаад гүгээд түрээд ирсэн. Тэг чи яагаад ингээ амиа золин байж очисон бэ гэдгсэн чинь. Найз минь очих яг сүүлийн хэдэн секунд амьдралын сүүлийн хэдэн секундэд ингээ байжсэн те. Үхгээ байжсэн. Гэхдээ би чамаа хайж яваагүй шүү. Би чамааг аврахад ирсэн шүү гэдэг. Тэгээ сүүлийн хэдэн секундэд тэрнийг ухаарад манай хүн инээгээд өгсөн. Гэт миний зорилго энэ байсан. Гэтэл ер нь бол нэг тийм ижлэх юм шүү те. Тийм сэтгэлийн нэг амарлуулаад ч гэдэм үү одоо. Ер нь тэнд тэгэл бас тэгэл доор хоёр талцаад алцгал бах л та. Тий. Гэхдээ яг одоо тэгээ тэрийг одоо юу гэдгийг бид нар комментээр ингэж хэрэлдээ шийддэг ч юм биш. Яг наач хамгийн зөв юм. Тий, манайхаа ингэж нэг тийм бид нар ингэж тэрийга ингэдэг тэр Дональд Трампын твитэнд ор те жиргэн доор нь те God bless USA гэсэн чи God bless дэлхийг гिचгэд юу унах гээд байгаа жилээ нэг хүн зөв монголоор хашигнаа шатдаг. Тийм тэгэхээр бас манайхаа бас нэг өөрсдийнх нь яг битсэн юм. Яг зөв нэг төвчмээр байна. Одоо нэг ингэчмээр байна. Тий. Захиалга өгöd юм. Тий. Тэгэхээр ер нь бол дэлхийн ертөнц бол амар болж англичууд сая нэг хэсэг тэгсэн байхгүй юу? Британчууд бид нар одоо ингэ сүргийн дархлаа тогтооно гэд. Одоо бүгдээрээ тусах юм бол ер нь бол ингэ сүргийн тийм дархлаа гэж юм байдаг гинэ. Тэгэд ингээд одоо чинь ханиад ч юм уу те янз бүрийн юм ингээд нэг тусаад ингээд үзчихээр эртгэн тусаад тэгээ дараагийн нөгөө мутацд орсон юмд нь одоо дархлаатай болдог гэд.
тийм яриад ингээ хүмүүсээ ерөөсөө ингээ нэг 20 цагтахгүй ингээ дураар нь байлгаадсах хөө. Тэгснэ яг өчигдөр бас хааж эхэлчихсэн бүх юм ингээ. За. Харин тийм. Тэгэхээр яг тэр би бас тэгж бодоодсон байхгүй юм. Сүргийн дархлаа маягийн ч юм уу. Би сүргийн дархлаа гэдэг үгч мэдэхгүй байсан л та. Ер нь бүгдээрээ тусаад ингээ яасны дараа нэг ард нь гарах юм биш үү гэж бодсон чи яг Итали металтайгаа бол тэгээ манай Монгол Улаанбаатарын агаар бас ямар хэлээ те. Уушгины юм жоохон хуучин юм асуудалтай хүмүүст бол бүр асуудал. Бүр аюултай мэл. Яа тэгсэн чи Венецийн юугаар заснууд орж ирж мэрээд те. Тийм гэсэн тийм. Зүгээр цаанаасаа захиалахтай те. Цаанаасаа бараг захиалахтай. Одоо амьтдын дунд бараг юм зүрц зүг гарах юм биш үү те. Хүн хаана байх. Хүн олширвал жаргал бий. зовлон олширна. Эцгүү хээр. Тэ. Амьтан бүхний жаргал хүнгүү хэрэг гэж. Тэгж. Хүн л ер нь тэгэл байглаа тахалч те. Тэгэхээр би нэг тийм гэмт хэрэгтнүүдийн нэг юм шиг санагдаад. Хүн төрлөختөө яг зүгээр амар хөгжингүүтэй зүгээр л тэр заанч бай, арсланч бай амар хүчтэй юмтаас дээгүр гарангуудаа яг одоо тэгэл өөртөө бас байглаа талхахгүй бол пирамидныхаа дээр жаргаад байж болж байгаа байхгүй тий. Одоо ингээд дааш хүн тэхгүй л те. Тий. тэгж чадвал байна тий. Тэгж чадж байгаа хүмүүс бол яг энэ Амазоны ширэнгөөд амьдарч байгаа тэр овог аймагуд ч юм уу те. Нэг тийм омгууд үүд штэ. Гимгөө. Тийм юм хүмүүс л байгаа. Тийм тултал хэдэм олон мянган жил ингээ амьдарсан ч юм уу те. Тэгэхгүй яг одоо ингээд эсвэл одоо малчин ч юм уу те. Яг малчин цэвэр ингээд малчнараа яа. Гэтэ ингээл эн чин дандаа технологи гэдэргээл хөгжөөл гаднаас юм орж ирэл. Гэтэ ингээд яг одоо ингээд дэлхийн бүр ингээд агаарын бохирдол бүр ингээд багасаад байгаа гэж бодохоор те. Амар бүр яг тийм бүр хувь заяаны юу гэдэг шиг те эдрээ байлаа ирония байлаа те тэр шиг дэлхийн уушиг цэвэрлэгдээд хүн төрөлхтний уушиг нь ингээд өвдөж байгаа гэж бодохоор амар бас те хатгаад тусчсан сэргээрээ шаацсан шах заал Тэгтээ яг саяхан нэг юм амьтдын бичлэг баах үзлээ. Тэгэнгүүт би ч бас нэг тийм ам мангийн амир эсрэг тийм хүн байсан шүү дээ. Тэгсэн чинь бас яг болцсон юм уу? Яг нэг тийм яг зүгээр шүү дээ. Бүр нэг тийм олноор амьтдыг талхалж алахгүй л болвол тэр чинь яг тэр баланс гэдэг юм ойлгоод агнживэл тэр чинь нэг тийм юм биш байгаа байхгүй. Одоо ингээл би яг бичлэг үзлээ л дээ ингээд. За энэ айгу инээдтэй зөө. Би ингээд зөв Facebook-ээс нэг юм TikTok-ийн бичлэг үзчихдэг байхгүй. Яасан гэсэн чинь нэг юм Африкийн гөрөөс зээр юм уу гөрөөс юм уу төржсэн чинь зээр их баха. Дөнгөж ингээд төржсэн чинь ингээд нэг яг зөвхөн одоо эрүүс тэр гөрөөс рүү одоо бичлэг явж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд хаш харсан шууд зулцгаа унгаагаал цутааж байгаа байхгүй. Тэгсэн чинь хойноос нэг л аврах том юм эрүүс ирээл. Тэгэл нөгөө зулцгааг нэг л өнөрлж үзээл. Тэгэл ингээд хэсэг эргэлцчихсэн аа ингээд нөгөө зулцгааг ингээд өсгцэн байж байгаа байхгүй. Зарим амт өргөд авчих юм уу? Тийм хүнээс илүү дээр мэр гэсэн юм байхгүй. Тэгэхээр би тэрнийх нь мөрөөр судалж үзвэ. Тэгсэн чи яг ориг бичлэг дээр зүгээр ингээд том эрүүс ингээд өнөрлж байжснаа шууд ингээд толгойг нь хазаад ингээд шууд ингээд амиг болгочих жоохгүй. Нөгөөх нь ингээд дөнгөж төрөл байжсэн 10 минутын дараа зөв жоохон зэжлэг дуусчих жоохгүй. Харин тийм монтаж хийгээд яг тийм тижээц юм шиг болгоод шаацсан. Тэгэнгүүт нь би дараа нь ингээд яг тиймэрхүү юмнууд ингээд жоохон үзчихсэн чинь бараа нэг юм одоо юу гэдэг лээ нөгөө юм дайрдаг сармагчны чинь бабуун сармагч. Бабуун сармагчныг нэг эрүүс барьцсан ингээд мод руу чигээ гарч идэг байхгүй. Тэгсэн чинь ингээд бабууны хөлд нь нэг настай юм жижигхэн зулцах нэг нартай айгу жоохоо л юм байсан нялах. Нэг настай биш хаа. Тэгээд тэр чирэгдсэн байж байгаа. Тэрийг харснаа ингээд бас ингээд идэхгүй хэсэг ингээд тэн дээр бол гэхдээ айгу удаан идэхгүй байсан байхгүй нөө зулцахыг нь. Тэгээд нөгөө ингээл нарратор нь бас айгу гоё өнцгөөс ингээд тайлбарлаж өгөхгүй л дээ. Энэ одоо залуу эрүүс ингээд яах хэсгээ шийдэж чадахгүй ингэж одоо байж гин гэл тээ. Бодлыг нь уушаад тайлбарлагчаа. Тэнгүүд болохоор яг зөв муур тижээдэг хүний үед мэдхэд болохоор шүү дээ. Муур яг тийм нэг угаасаа зутаахгүй анги угаасаа тэгж нэг байлгаад байгаад идэг байхгүй идэхгүй. Тэнгүүд яг тиймэрхүү юм байсан юм шиг байна. Тэгээд цааш нь үдчихсэн чинь за би нөгөө нэг ууланд одоо яг тэр бичлэгний мөрөөр хайх гад бабуун одоо baby leopard kill энэ гэсэн нэг юм хайсан байхгүй. Тэгсэн чинь бабуун сармагчны өөрийнх нь ан хийж байгаа гэд үдсэн чинь зэ бабуун үгсэн тижээлтэй амтан тэгээ боломж олдвол мах иддэг за. Тэгсэн чинь ингээд зээрүүдтэй хамт ингээд бэлчдэг. Тэгэнгүүтээ зээрүүд ингээд зулцаа одоо ишгээ орхиод явчих юм бол очоод ингээд бариад идчихдэг за. Тэгээд идэхдээ одоо эрүүс мэрүүс шиг одоо ингээд толгойг нь хазж мадж амин талж байгаад идэхгүй бүр ингээд амьдаар нь орилуулж иддэг за. Би бүр тэрийг үзээд бүр ингээд ёо ямар аим шүттэй систем соётой систем бабуун тийм бүр нохоо мохоноос бүр аврах том шүттэй. Бабууны зураг гарах бах те. Улаан бүстэй нөгөө мөн нөгөө нэг Симбагийн нөгөө тий өргөдөг мөн бүстэй. Тий бүр ингээд амар том юм хүчтэй эрүү мэрүүтэй ингээд чита юу штэ Африкийн урдан эрүүс. Тэр мэр чи ингээд бабуунаас айгаад өөртдөг нэг бабуунаас штэ. Тэнгүүд мань хүн амт мань бабуу одоо тэр ингээд идчих жоох те би тэрийг үзээд яг бодсон чинь ер нь л
бид нар одоо бидний өвөг дээдтэй яг ийм юм донд ингээ амьдэрч ийсэн те яг одоо ийм техник технологи зэвсэг нь байгаагүй үед одоо тэгэл Арслан Бартайгаа алалцаал те пирамидын дундуур хавцаа явж ийсэн. Тэгээ одоо бид нэр яг эндээс гарцсан явж байгаа бид нар бүр ямар яагаад зөвлөө хариу аваад байгаа юм уу? Мантносыг мантчин бас их тийг санагдчихсан бохгүй. Одоо яг энэ ан гөрөө гэдэг чинь тэр эртний дайчдын одоо нэг бэлтгэл хангах нэг зүйл шүү дээ, тий. Бас хоол хүнсээ. Тийм хоол хүнстэй. Тэрнээс гадна хамгийн том зүйл нөгөө ингээд исүхэ батч үрүүхтүүдээ анд явж захтай хэлж идэг, тий. Ингээд энэ чинь тасаа сургуульттай нэг төрлийн. Одоо тэгэнгүүт ингээд байглаас шүү дээ. Одоо тэд нар ингээд өөрсдөө нумаа ингээд сураа илдээд сумаа хийгээд, тий. Өөр тэгээд ингээд морио унаад ингээд ингэж ан хийх орчин үед те автомат буу бариад ланд 80-аар дайрж алах хоёр чинь тэнгэр газар хоёр байгаад байгаа байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Үнэхээр те амтан одоо алж ингэж тэр нөгөө нэг ир бираа гаргамаар байгаа юм бол те Bjorn Iron Sight чиг нүцгэн гараараа баагатай алцал та те. Био Wolf те. Тий. Тэгэд үгүй болвол тэр чинь нэг одоо жишээлбэл мань амар юм easy юм бүтэн юм Iron Man шиг өмсгөл өмсснөө нэг бацаантай хамт нэг бацаантай зодтолдох юм бол тэр чинь бахраа зодсноо бахарч байгаа юм шиг тийм. Юм уу яаж те нисдэг тэрэг мэрэгнээс ингэж буудаж алж малдаг те. Тэр бол зүгээр л бас зүгээр л гейм те. Тийм бас нэг тийм 6 маягийн болчиход байгаа хөх те. Одоо тэгэхгүй сонир санагдаад мань чинь бүр сонирчдөг шин. Бүр ингээд ринг засаад хоёр хүнийг бэли өмсөдлөд хооронд нь зодтолдуулж явах манд нь сонир санагдаад идэг шин. Энэ яг хуу дэлхийн анханасаа байсан те ирчүүд хоорондоо тулдахыг бүх хүмүүс үздэг байсан. Хүчтэй хоёр ир хэдэн мянган жил үзээд ирсэн ирнэ л манд чинь сонир санагдаад байдаг. Хоёр хүний хашсны хооронд нь зодтолдуулаад. Яг юун сонир. Тэгснээ зодтолдуулаад хүмүүс кайф авах мэдгүй манд нь кайф авдаг болохоор яг мань өөрсдөө нөө зодтолж хүсэж зодтолж байгаа болохоор л гайгүй юм л да. Тэрнээс те хүчээр зодтолдуулаад байвал бас хэцүү шүү дээ. Тэг гол нь те тэрийг тийм нэг юм тэмцэл гэх юм уу те нэг тийм тулаан ч юм уу тийм юм бол яг хүн болгоны нэг юм цуссанд байд юм шиг байна. Ер нь тийм одоо ингээл за байрны гадаа зодон болж нэг бол бүгд л хардаг. Тойрол цусдаг шиг те. Тийм тэгэхээр яг тэрэн шиг л яг одоо дээр үесээ л ер нь тийм тэмцэл гэдэг юмд тэрэнд ингэж амар ач холбогдол өгдөг ч юм уу те. Тэрийг их тийм баг юм одоо тулаанчд бол баг юм ингээл цусаа гартал зодтолтол сүүлд нь тэрвэрлдэж мөвлөдөн штэ. Толончтой хувьд бол ярьж байгаагаар бол баг юм тийм ариун зөөл мөөл юм шиг те. Яг рингэнд ингээ хоёлаа ингээ зогсож явахд бол яг ингээ тэр хүнтэй би яг ингээ ямар ч өөр хүнтэй ингээ тийм одоо те одоо тийм төвшөнд ингээ харилцаж гин гэдэг чинь одоо амар штэ. Зүгээр ингээ юм ярих өөр те. Яг хоёлаа ингээ баг ингээ амь насан дээрээ. Тийм амь насан дээрээ тэрнийг дууссаны дараа би юунтайгаа бүр одоо нэг зодтолцсны дараа хүмүүс амар сайн найзууд болж молдог чинь яг тэг үгдээ нэг тийм бас юу байд юм шиг үлээ. Хэмжээ зааг гэж байдаг шүү гэдгийг ойлголцсон тийм. Гэтэ чоныг ном сумаар ална гэхээр би л сэтгэлд боохгүй байна. Тэгэл чадахгүй бол хэрэггүй шүү дээ. Яг мал руу ч дайраагүй бол мал руу ч дайраагүй бол. Тэгсэн ч би ном сум аваа гарна. Би бүр архангаад нэг бүр амар төгс сонсч ирсэн шүү дээ. Юун дээр чулуутын голын ирэг дээр ингээд өвөөмэтэйгээ бид нар ингээд очиод тэнцээ нэг хит хонсон бохгүй майхан бариад. Тэгсэн чинь манай нэг ах бас тийшээ юу нутгийн ах нартай бас чон мон агнана гэд. Тэгээ явжсан. Тэгээ тэр ав чонтой айгүй их чонтой ер нь чон нь баг ихтцсэн энэ төр тэгээ яриадсан. Тэгээ тэнцээ байдаг нэг яг тэр голын тэнд амьдардаг нэг айлын ах уу шүн ингээд яасан гэлээ шүн сэрсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээд юу мал нь өмрөөл. Тий юу үргээл. Тийм юмнаас олоод сэрсэн юм шиг байна. Тэгээд гараад харсан чинь чон бол яг хүн рүү дайрдгүй юм байна л да. Ер нь бол дайрдгүй яг авах нөгөө хоноо яавал ягаал те авах юм авал явдаг. Тэгсэн чинь яг тийм галзуурцсан чон болохоор яг хүн рүү дайрдаг гинэ. Орилох юм бол. Тийм тэгсэн чинь галзуу чон ах руу шууд ингээд гэрээсээ ингээд гараад ирсэн чинь шууд дайраад. Тэр авь нөгөө чулуутын голын яг энэ нөгөө эрэг хавцаа айгүй их тийм ингээд тийм газраас ургаа гараад ирсэн юм шиг амар их чулуутай байхгүй юм. Бүр галтуулын юм шиг тийм чулуун болооностай. Тэгсэн чинь ах шууд нүцгэн гараараа ингээд хүзүүнээс нь бариад заяа. Тэг ингээд нөгөөт нь өөдөөс нь ингээд чон юм чи ингээд гэд хазах гад тайрж байгаа шүү дээ. Тэг ингээд барьж хагаад ингээд өөр юм ямар ч тийм одоо яах зэвсэг байхгүй. Ерөөсө тавих юм бол ингээд шууд хүзүүгөө боолголно шүү дээ тий. Тэгээд нөгөө ах чи ингээд барьсан чигээрээ нөгөө чоныг чи ингээд тэр чулуу мөргүүлээ заяа. Бүтэн цаг ингээд толгойг нь чулуу мөргүүлж алсан гэж байгаа. Амар юм. Жинхэнэ био болох биш тий. Тий. Энэ бүр заяа. Яг Батагийн ярьсантай амар адилхан заяа. Тэгтээ эмгэгтэй хүн, ийм хөгшин эмгэгтэй. Би тэр их чиг таньдаг заяа. Хөдөө ингэ явж байгаа танилцчихсан байхгүй.
Тэгээ намайг тэргээр явахаар манай хөргөн болмол гэдэг тоглоод хөдөө нөөсгээд байдаг шүү дээ. Тим ихч цаа. Тэгэд би яг тэрний тухай сонссон тоглоом биш гэж. Тэгсэн чи ингээд өөрөө бас ингээл үргээд исэн гэж аахгүй. Тэр л болохоор ихч болохоор хүүтэй хүүн болохоор ингээд нэг юм аамаа хийдэг тийм буутай калибертэй залуу. Тэгэл чон ухаар ингээл чон хөөгөл давхсан гэж аахгүй цаашаа гүгээл. Тэгэл малаа наагур цаагур нь одоо эргүүлж ирэх гээл өөрөө гэрж исэн. Тэгсэн чин нэг ингээл нэг юм ишиг байсан гэсэн. Ээж нь харам муутай. Нэг юм ишиг ингээл хажууд нь байгаадсан. Тэр ингээ харсан чи ингээд нөө зөшгөлтний бүдгэн гэрэл тусгасан чи ингээд чон байсан гэсэн. Тэгэл хөөе гэж орилсон чи урдаас нь зүгдэл яг гар дээрээс нь ингээд зуурцсан за. Тэгэл нөгөөд чинь яг хүн чон нохог нь овоод нь гэж байдаг шүү дээ. Шилэн үзэн сул махнаас ингээд дарахаар хаашаач хөдөлж чаддгаа. Тэгээд тэн дээр нь ингээд дарж авсан гэж аахгүй. Тэгэл далаа ээжийг нь чон барьж идлээ гэж орилсон гэж аахгүй. Тэгсэн чинь нөгөөдх нь бүр ингээд цаашаа гүйцэн, наашаа гүйцэн тэгээ амьсгаад зэм ирээд. Тэгээ яг буудах гэсэн чинь гарлуун буудах гэсэн гэж аахгүй. Гар нь ингээд зууцсан болохоор тэнгууд нэг хүзүүгийн нэвт бодож унгаад. Тэгээд нөгөөдх нь ингээд тухайн алдмаглаад босч ирэхтэн зохон дээр нь будаж алсан гэж аахгүй. Тэгэд яг нэг галзуу чон байсан болохоор нөгөө ингээд галзуу чон чинь ингээд яг сэтгэх чадахгүй байгаа шүү дээ хэвийнэр үйл ажиллагааны явагдахгүй байгаа шүү. Тэнгүүд хоол унд муутай тамир тинхээ муудсан. Тэгээд янз бүрийн юм хад мад мэрдэг гинэ галзуу чон. Тэгээд шүд мөд нөх муу удал молцсон байдаг тул та ер нь тэгж дарсан гэж ярьж байна. Ер нь тэгээ чоны түүхнүүд би нэг чоны түүх ярьж байгаа. Тэгээд цаа чоны түүх 3 явлаа. Тэгэл. За тэр бол энэ болохоор Дараас нь чоны судалгаа шаа. тэгж яг энэ түүх яг тэр нөгөө ахын тэр нөгөө хад мөргүүлж алдаг гэд тэрийг ярьж хахад бас ярьсан Увсан аймагт төлөөдөө нэг ах моциклтойгоо явж хагаад ингээ хөдөө хээр газар шүү дээ моциклтой явжсэн чинь ингээд моциклын бензин дууссан юм л та. Тэгээд моцикло төрөө явжсэн чинь ингээ хойноос нь чон дагаадсан гэж аахгүй нилээд нь одоо сөрөг чон. Тэгээд ах уу бас яаж байгаа чинь юугаа моцикло төрж явж хагаад гайгүй нэг сүлжээ орсон газар яриад сумынхаа өлөөдөө засаг даргалуу ирсэн гэлөөдөө яриад ингээ би ингээд энд явж гинэ тэгээд намайг ингээд чон дагаад байна ингээд гэс ингээд хүн амтан явуулаад ингээд намайг авраарай гэд тэг би миний моциклын юу дууссан бензин дууссан тэгээд ойртоод байна жоохон ойртоод байна гэдэг сэтгэсэн байгаа байхгүй тэгсэн чинь нөгөө сумаас нь цагдаа тэгээд юм уу гэд 2-3 машин очоод тэгээд баг хэдэн цаг явсан гэлээ 3-4 цаг ч үлээ 5 цаг ч үлээ ингээд яваад атсан гэж байгаа. Тэгсэн чинь моциклынхаа хажууд ингээд туцсан би энэ бүр юу ч үйдсэн байсан гэсэн. Яс амар чон ясч байхгүй. Бараг ясмаас ч байхгүй бүр ингээд юу чгүй бараг ийдсэн байсан. Тийм тохиолдол би зөв сонссон юм архангаад Би нэг тийм футэж үзсэн. Супаркийн горилла руу хүүхдээ унгацсан. Тийм шүү дээ тэр чинь Ичлэг юм уу? Хин гэдэг горил үлээ. Нэг горил тэгээд нөгөө хүүхдийг ингэж жагаад шууд нөгөө гэж хөлнөөс нь чирээд ингээ усан дотор ингээ чирээд ингээ хоёр тийш гүгээд идэг. Тийм үү. Хүүхдэн зүгээр ингээ байж байгаа. Тэгэл наанаас нь ингээл хашгаал тэ no way me the mom is here me интергээл наанаас нь тэгээд байгаа бох. яаж байгаа хүүхдээ унгачдаг. Тийм тэгээд нөгөө хүүхд нь ингээ шоконд орсон уйлаад байгаа шүү дээ. Урдаас нь том горил ингэсэн зогсож байгаа шүү. Тэгчээс нь шууд хөлнөөс нь ингээ шүүрж аваад тэр нэг юм горилийн байралтай газар юм жоохон горхтой маягийн хиймэл шууд тэнд ингээ хөлнөөс нь чирээд ишиг ингээ гүгээд буцаж ишиг ингээ хурж гэтэл ингээ чирээд байгаа байхгүй. Чирээд юм яа. Тэгээ хүүхд ингээ бос чирээл уйлаад нэг 4-5 настай хүүхд. Йоо. Тэгээд нөгөө нэг ингээ комментиг нь харсан л та. Тэгсэн чинь тэнд доор хүмүүс ингээ те энэ хүүхд зүгээр үгээр юу болсон талаар ингээ гэсэн чинь яг тэр нөгөө нэг тэр хостынх нь юу н байсан байхгүй тэр видео тавьсан юуных нь аль байсны мэдээлэл нь тэгсэн чинь зүү паркын аюулгүй хамгаалтынхаа хурж ирээд шууд буудсан гинэ шампань тэр юг гориллыг буудаад тэр чинь нэг ховор амтан те тэгээд тэр коммент гэж бичсэн байгаа байхгүй юу тэгээ энэ горил хэдэн настай нэг настай байхдаа ч гэлүүдээ үз те энэ ингээд зүү паркт хурж ирсэн тэр ингээд нөгөө нэг жинхэнэ джанглыг нүдэрээ ингээд үзээгүй те хараагүй мэдрээгүй тэрийн торон дотроо л байсан. Тэр хүмүүс энэ гориллыг хорьсон те хүмүүст үзүүлж мөнгө олсон те. Эцэст нь нэг эцэг гэхийн хариуцлагагүй байдлаас болж тэр үхсэн гэж байгаа байхгүй. Ямар ч хинт ч гин буруу хийгээгүй ирнэ. Тэгээ тэр хүүхдийг аварсан байгаа юм л та. Хүүхэд аврагдсан аадч гэсэн те. Яалтчгүй эцэг гэхийн хараа хяналтгүй юм байдлаас болж гарсан юм байгаа байхгүй. Амар тий. Дээж аав нь яаж байгаа чинь тийшээ унахч тий. Үгүй амар эцэгхийн хараа хяналтс байхгүй гэж ан чинь гар хөлөө хугалж моглол гинтэл твтэж байгаа тэнд бүр юм 6 сартай 7 сартай хүүхд ингээд ёо
түнхэн хугараад тэгээд ингээд тэрий чин гипстэхээр хөлийн ингээ алцаалгаад ингээ гипстчдэг байхгүй. Түнхгээ үстэй. Бишээ. Түнх сүүж үлөө. Арцэг марцэг. Тий арцэг марцэг тэр хавийн л гинтлээ. Тэгэд ингээд алцаалгаад ингээд гипстэждэг хоёр хөлийг нь. Ямар эвгүй юм тий. Тэгээд тэр жоох хүүхдийг тэгээд ингээд гипс нөгөө хүүхд чинь юм ойлгохгүй жоох хүүхд тэгэл зогсоо зайгүй уйлна ш тэр хүүхд уйлна. Тэгээ бүр ингээд танаа хүүхд чи яац ингээ асуусан чи ширээн дээрээс унтсан ингээ 6 сартай хүүхд ширээн дээр юу хийж явж исэн тий. Тий чин хаана байсан юм. Жоох хүүхд ш. Бүр амар тийм хэцүү нөхцөл байдал байдаг л да. Тий одоо тэгээд тиймэрхүү юм одоо хаанаас гарч ирнэ гэдээ одоо бас яах вэ те. Ер нь гэхдээ сонор сэрэмжтэй л авах хэрэгтэй. Тэгээд нөгөө гэр орноо бас тийм аюулгүй байх те одоо нөгөө тэр талаас нь бас сэргийлэх хэрэгтэй байх л та. Тэгтэл одоо гай зовлон одоо хаанаас гарч ирнэ гэл одоо мэдгэвдтэй хүн мэдэхгүй шүү дээ. Бас хэцүү юм да тэгээд. За ийм одоо сэдвээ өөрчлөлт. За тэгээд ашгүй дээ. За юу байна. Улам л дарахлаа лонгсараа доошроо чанга сэдвэрөө орж ишээ. Чоны түүх сонирхолтой л та нар. Тий. Чоны сонирхолтой юм ангаах гоё идэм билээ. За өөр юм яриа юу. Наргисан. Тэгээ манай ханууч нь тийм сонин бичлэг үзээд байдаг гэсэн шүү дээ. Ингээл харын өрөөрөө ороод ирэнгүүт зүг зүгээр мөрөөрөө мөөмөө идэж байгаа бодонг шууд зулцгнуудтай мөөмөө идүүлээ ингээд бэжсэн бодонг шууд будж муудж байгаа тийм бичлэг. Тэгээ машин угааж байгаа бичлэг үз. За инста кайфтай шааж ин мааж. Модомжны хоолны бичлэг. Кайфтай байд. Хануу өстэй тийм контентлэг тий. Би тэр зэвэрсэн тоглоом зүлгдэг юмыг үзэж байгаа гоё санагдаад идэв. Тоглоом гэж нэг зоос моос ингэ цэвэрлээд идэв. сэлэм Юу ч хамаагүй тэгэл ингээд батгах шахаж байгаа. Ийм мангар том бүр тэр мууга вулканы шиг батхыг бүр ингээд хідэн талаас нь те бүр ингээд 8 минут ухаж байгаа. Тэр бүр хідэн сая вивтэй заа юу 8 минут тэр үзчих цаана мөнгө яваад байна шүү дээ. Ухсаар байгаа тэр чи хүн чинь нэг тийм нэг эцсийг харах мөч чинь гоё үйдэг юм биш үү? Тэгээд яг дотроос нөгөө нэг вулкано дэлбэрж гарч ирж байгаа. Бас кайфтай л юм байл. ингээ халбагдж байна баг. Нөө юу бичлэг бас айгүй их явд юм билээ те. Хоол иддэг. Тэр чи юу штэ нэр нөгөө нэг би үздэг. ASMR гэд тэгээд банк гэлээ. Тийм бүр ингээл тийм нөө шаржигнуур дахиаг бүр ингэж шаржигнуулан байж иддэг. Тэр одоо хитрүүлэхтэй те тэр overrated чимээг юу гэж нэрлэлтийн яг аль байсаар. Подкаст гэж тийм төрлийн насан туршидын кино байвал бас гоё юм байна тий. Шалтпал гэдэг. Бүр нэг яг нэг юм алгаж байгаа шүү догож маа. Тэр сонсдог. Тэгснээл нөгөө нулимш үнд. Гэж нулимш юм шүлсэн доосч ам. Гэж ингээ шүлс байна өгшөө энэ тэр. Дундаа шүлсээ хэрэглээл гэж. Одоо тэгээд яа гэж бодож чинь ер нь энэ оны төлөвлөгөө. Энэ оны төлөвлөгөө нь урсан шүү дээ. Доголсон. Энэ хичээсээрээ дуусгах гэсэн. Нөө Game of Thrones-ийн George R.R. Martin те энэ 2020 оны чинь би битсэн гэж хэлсэн шүү дээ. Joke гэж хэлдэг шээ. Дандаа хүмүүс өхүүлээд идэж цаадах чинь. Тэгээ өөрөө битсэн ч юм уугүй ч юм уу. Энэ мим хийдэг хүмүүс бүр яг алж байна те сүүлийн үед энэ мим бүр яг би бол одоо энэ комедигийн бас юм агсан төвшний ч юм уу те одоо баг эсвэл хамгийн эртний ч юм уу те баг Египтийн тэр мим байсан ч юм уу те. Тэгээ эможи эднэр чинь баг л Египтийн юм шиг шаарддаг те. Тэгээ мим болохоор яг юмыг тэр цаг тухайд нь яг тэр өдөр нь ч юм уу те. Тэгээ яг ингээд нэг гарсан юмар шот юм одоо хүний яг ингээд visual team joke гэж байгаа байхгүй те. Тий. Мимүүд бол тэгээ Египтийн скриптийг уншсан чинь яг тийм мемэнүүд үйл яг хуу тийм joke-нүүд тий. Тэгсэн чинь тийм фарао карантинлэгдэх үед тий. Сэвгүй. Мимүүд бас их дагж जैन тэгээд одоо юм та одоо яг ямар хөө контент үзэж байна. Содо тоглоом тоглоодох шиг үлээ те. Момент одоо энэ Dota 2 цолоо хэлээдтэй хүмүүс. Үгүй. Цолоо хэлэхээр яа дээ. Уулын цол гэдэг чинь уулын те мань сух цолтой аахгүй юу? Тэ Guardian гэдэг цолтой. Одоо мягаасаа бас ч хоёр дахь. Тэр Dota-ийн хамгийн баг цолыг нь ангараг бүр цол биш гэсэн. Тэр чинь open make өгшөө гэсэн.
Тийм үү. Амраг бас дотоод тоглолт. Тоглоно шүү дээ. Би ч насаараад PC тоглосон юм чи. Хаяа тоглоно шүү. Тэгээд ранк гэдэг юм чи өөрийнхөө ижил төвшний хүмүүстэй тоглох гэж зориулагдсан ид болохоос ш нэг ингэж шоолох зориулттай ид биш. Тий. Ранкны зөрөөг юу гэж тайлбарлах вэ? Ах уу олон цагаар тоглодог те ихнэр хүүхдгүү тийм хүмүүс мундаг золтой байдаг баг. Амьдралгүй өдрөг шиг. Тимэт яг тийм л гэдэг юм ер нь. Коммунист орнд доод 2 тоглосон чи цолгүй байл яхаа. Анги давхар байхгүй шүү. Комрад гэдэг нэг л бүгд тэгш. Комрад гэдэг. Цаваар иш. Хоёрын дараа ч хожигдчихгүй. Сүүлийн үед нөгөө нэг юу үтсэн? Don't fuck with the cats гэдэг баримтат кино үтсэн. За. Net Тэр бас сонирхолтой л юм байл. Энэ тухай. Тэр юу нэг хэсэг нөгөө нэг Two Girls One Cup энэ гэл нэг бичлэгнүүд модонд орж ирсэн шүү дээ. Интернетийн нэг тийм үйлсэн да. One Man One Jar гэл те. Яа тэр тэр амар те барайны шилэн дээр гопсөрөө сууж муугаа те. Тийм навшин юмнууд үзэж мүзээд. Тэр яг модонд орж ирэх үеэр нэг гаж донтон Two Kids юу гэсэн бэ? Бишээ Two Kid юу гэсэн байдаг үлээ. Зүгээр муур халаад байгаа бичлэг тавьчтэй. Тэгээд тэгснэ тэр муурааш хоёр муурыг шууд ингэж уутан дотор хийсэн. Two Kid нь юу ч. Тийм. Шууд уутанд хийгээд ингээд тоос оргичоор агаарын сорулчдаг байхгүй. Амар чамд хүн тусч байгааг мэдэж байна. Тэгээд тэр кинорлог ш. Тэр докюментарийг үзсэн хүн болгон бас яг тэр хэсэг гарахгүй л дээ. Тэгтээ юу болоод байгааг тайлбарлана. Тэгээд яг тэр бичлэг гарч явах үед яг үнэхээр тэр залууг үзий ядаад хэдэн багийнууд цуглаад онлайнаар царайгаа харуулахгүй энэ бол те хэдүүлээ гинт хэрэгтнийхөө өгч байгаа учраас жинхэнэ царайгаа гарахгүй бүгд хуурамч аккаунт нээж орж ирж групп хийж байгаа тэгээ мөрдлөг хийдэг аахгүй. Тэгээ тэр хүнийг нь олох гэдэг тэр бичлэгэн дээр өөр нь царай нь гарддаг байхгүй тэр хүнийхээ. Тэгээ тэр үнэхээр яг болсон тэгээд яг тэр гарууд өөртөө ингээд баримт кино ярьцлагдаг байхгүй. Би тэр үе тэгсэн тим хүн орж ирсэн хинэ тэрэ гэд тэгснээ бүр ийм Нью-Йоркийн ийм бүлэгтэй бүр хандсан заа энэ бүлгийн залуучууд орж ирлээ. Ямар туслан нэр нь юу лээдээс нэг тийм бүлэг тэгс тэр нь юм амар чопер мопер ундаг. Ийм бас хэвкмэвктэй юм шивэс мэвэстэй амар гарууд зөө. Хитэр одоо ямар гарууд бай тэ неоназинэр мазинэр ухааны бодцсон ч тэдний юм амтны эрхийг хамгаалдаг. Гэтэ чопер ундаг гой хүмүүс байгаа. Амар гой хүмүүс байгаа. Тэгсэн чи тэд нар вайрал болгож хаяад. Бүр групп нь 1000 хэдэн хүмүүнтэй олж молоод. Тэгсэн чи яг сүүлд нь 30 тайлхтаа тэр гимт хэрэгтэн яг тэр групп дотор орсон өөрөө. Хянаа явж байгаа. Тэгээд бүр ингээд тэр би тэнийг үзсэн чинь техник технологи ямар лаг болцсон юм бэ л гэж бодож байгаа байхгүй. Нэг энэ Лука Магнотиа гэдэг залуу гэдгийг энэ залуу мөн байж магадгүй гэж боддог. Яагаад гэхээр нэг зургийг ингээ фейс өөрийнхөө царайг блүрдээд аплод хийцэн. Яг тэр муура ингээ барьцсан зурга. Тэгсэн чинь тэрнийг нь тэр групп дотор нөө би энэ FBI дотор блүр арилгадаг ажил хийдэг гэд. Нэг сайн дурын багаа гарч ирээ блүрэн. Гэхдээ яг бүр 100% гаргаж ирэхгүй. Яг хөө нэг тийм тгүүлээд нэг иймэрхүү гэж блүрдэд гаргаад ирэнгүүт тэр зургийг нь манай хүн интернет рүү шууд face scan хийгээд ийм царайтай хүн байна уу гэсэн чинь шууд Лука Магнотиагийн зургнууд нь бүгд яг тэр гинт хэрэгт мөн баггүй. Лука Магнотиагийн загвар өмсөгч юм гей залуу байсан. Энэ тентхийн агентуудад очиж зураг авахулж те нэг юм шалгаруултанд орж исэн зураг мөрөн өөрсдөө Facebook бүх зургнууд ингээ гараад ирдэг шгүй. Хамгийн ижил царайтай хүн хэдэн хуваарч үлээд энэ хүнтэй матч хийлээ гэд гараад ирж байгаа байхгүй. Энэ байж магадгүйгээд Лука Магнотиг хайжгаад Лука Магнотигийнх нь Facebook-ыг ингээ шалгаад үзэнгүүт тэдэн сарын өмнө гэд нэг зураг тавьсан дэлхийн хаана байгааг нь мэддэхгүй. Тэгснэ шууд тэр зургийг ингээ харснаа тэр хүүхэн амар заяа. Ингээ арга мухартлаа гэж би бодсон. Би өстө ба гівч би нэг зүйлийг олж харсан. Тэгээ тан гэл монтаж амар заяа киноных нь. Тэгээ харсан чинь бүх гэрлэн дохионууд гэрлэн цаатлыг харсан чинь гэрлэн дохионы бүрхөвч байхгүй дээрээ юм сарвчтай юм шиг тэгсэр хар өнгийн гэрлэн дохио би харсан. Би өөр хотуудын гэрлэн дохионуудыг харлаа. Канад байж болсон. Би Канад руу ингэсэн чинь ийм газрууд Торонто болохоор ийм шар ингийн байдаг юм байна. Энэ зөвхөн дэлхийд дээрх Монреалд зөвхөн гэрлэн дохионууд ийм байдаг гэд гар олоод тэгээд энэ Монреалд байж магадгүйгээд Монреалынхын юмнуудыг хайж агаад нэрнгээсээ тэр бүр ахуулсан байшингийн Google Maps дээрээс бүр ингээд гудамжаар нь хайгаад заяа зурган дээр нь хальт гарсан нөгөө гэрлэн дохио бензин колог юугаар нь дамжуулаад Street View-ээр хайж явсаар агаад ахуулсан байшинг нь бүр ингээд олчж байгаа байхгүй. Яг энэ байшин дээр зогссон байна. Яг энд ахуулсан байна. Энэ мөн байна гэл. Тэгээд бүр ингэж хөөж явсаар агаад нөгөө гар чинь нөгөө нэг групп дотор нь яваад байсныг гарууд мэдхгүй бүр сүүл рүүгээ бүр дахиж нэмж амтан алаад. Тэгснэ сүүл рүүгээ бүр хүн алхахаар шийдсэн гэдгээ бүр яриа хэлээд тэ
нэг fake аккаунт шууд орж ирэнгүүтээ би навшнууд нь та нарт жинхэнэ шоу үзүүлэх болно гэд. Яг жинхэнэ хүн алсан бичлэгээ аплод хийгээд за бүр яг тий ингээд өрөөнд дотор нэг залууг ингээд нүдийг боогод гарын ингээ хүлцэн. Тэгээ one man one eye speak гэдэг бичлэг واخгүй тэр нь. Яа ямар. One man one eye speak гэдэг бичлэг واخ. I speak. Мөс бодлоо утга. Тэгээд шууд Африкаар ингээд нөгөө залуугаа сийчж байгаа тийм бичлэг байгаа байхгүй тий. Энэ одоо сонсогч нар нэрийг хэлсэн ухаад үзчихгүй дээ манайхан бити үзээр. Бити сонс гэдэг шиг тэр one man one eye speak жинхэнэ бичлэг дээр байдаг гэсэн үү? Тий байгаа. Тэгснэ нөгөө гар чинь хүн асан болж таараа. Тэгэхээр чинь жинхнээсээ хэрэг үүсч эхэлж байгаа байхгүй. Лука Магнолиан тийм яг жинхнээсээ өөрөө алдсан байгаа юм уу тий. Жинхнээсээ алдсан. Тэгээд ингээд цагдаагийн тэгтээ шууд киноны 3 дугаар анги дээр Канадын цагдаагийн газрынхаа орж ирд юм. Монтрелийнхан орж ирээ те. Бид тэгснээ анхааруулсаар байтал цагдаа нар хүлээд тоохгүй байсаар агаад бүрхэн алуултал нь ингээд тоогоогүй те. Тэгээд нөгөөдөг чинь бүр ингээд бичлэгийг олж авч байгаа нэг залуутай ороод гарч ирэхдээ нөгөө залуугийнхаа подолкийн хүмүүсцэн гарч ирээд. Тэгээд ингээд чамдаамтай мөчлцэн зөө чамдаамтай гаргаж иж ингээд өглөөний 4-5 цаг хүртэл ингээд чамдаамаар хог зөөгөөлсэн доотох хүртэл ингээд тий хуваагаад нуугаад байгаа охин нөгөө гарч. Тэгээд ингээд юу лөө яваад онгоцон цуугаад араас нь хөөсөн ч аль хэдийн онгоцон цуугаа явсан бичлэг ингээд гаргах юм фүтэж. Тэгээд таамын сүлдэнд баригдсан нөхөр нь ярьцлага өгдөг байхгүй. Би нэг өдөр PC интернет кафе ажиллаулдаг байсан. Нөгөөд ч нэ. Тийм би яг ингээд компьютер дээрээ 90 сурвалж гэнэ гэж царай харчаад ингээ харсан чи урдаас зогсчихсэн гэж байгаа байхгүй. Тэгээд би үндэ итгээгүй гээд. Тэгээд яг тэр энэ 15 дугаар компьютер дээр суусан гэдэг ингээ компьютерийг харуулж байгаа юм. 15 дугаар компьютер дээр суусан. Би ингээд харц бичээ. Би хүн андуурсан ч хийж магадгүй дахин шалахын тулд худлаагаас хог зэвэрлээ хажуугаар нь явсан гэдэг. Тэгээ ингээд нүднийхээ булангаар сим харсан чинь Интерполоор 90 сурвалжлагч байгаа гаруудын жагсаалт гарах зөө өөрийнхөө зургийг харсан суужсэн гинэ. За тэгвэл энэ яг мөн байна гэж цагдаа дуудсан. Цагдаа руу залгасан чинь гээд тэгэнгүүт дараагийн төрсөнд шилжил аймаар байгаа юм шиг. За би тэр үед гээд нэг цагдаа гарч иж байгаа бохтой. Би яг цагдаа биш байсан. Тэгээ нөгөө нэг бахан сонсогч нар нөгөө ингээд сургадсан шүү дээ. Тэгээ бах оюутнууд авцсан те ингээд дагалтай явцсан. Нэг том вантай ингээд бөөнөр явж исэн чинь хамгийн ойрхон хүн би болж таарсан. Тэгээд тийш орох уу гэд. Тэгээ орсон. Тэгэхээр шууд дүрс шилцсэн чинь нөгөө нэг бүр киноны туршид ярьж байгаа тэр прожектны эзэн авгаа байхгүй хаваад Vegas-д амьдардаг. Би компьютер дэлгэж харчаал fuck is no way гэж би хашгирсан. Яасан бэ гэхээр Монтецада интернет кафенд хараал ийцэн бидний 3 жил хөөцөлдсөн Лука Магнет яг тэ 10 гаруй ингээд цагдаа нар Герман 10 гаруй герман цагдаа нар Лука Магнетыг барай гарч байгаа бичлэгийг би интернетээр олж үзсэн. Би зүгээр л 5 минут зогсолтгүй би гараа ингэсэн гэх тээ. 3 жил тэр группт 3 жил группээрээ бүр ингээд нэг нөхрийг хайж явсаар хагаад эцэст нь барьж авч байгаа. Тэ. Тэгсэн чинь манай өн зүгээр л жүжиг тоглолцсон байгаа юм чи. Зүгээр л юм сэтгцэн юмтайгаар. Тэгснээ амар олон кино каст юм өмнөд орж исэн боловч юу байгаагүй. Ямар ч дүр тоглолт кино тоглож байгаа амжилттай байгаагүй. Хинч бүгд Лукаг голсон. Баг бахта гей гэж хүмүүст доромжлол зодуулж дээрлэхүүлдэг байсан. Тэгээ тэгж яхта гэртээ ганцаархан нэг кино үзэхээс өөр юм хийдгүү тийм хөөхд байсан дууга. Тэгэж яхта нэг кино үзсэн. Алуурчантай. Бас тэрийг мартчихжээ. Тэгээ тэр кинон дээр нь тэгдэг байхгүй нөгөө нэг бүгдийг яриаш. Тэгээ бүр бүгдийг яриад өгчлээ. Нэг хүнийг нүдийг боож ингэж барьж байгаад яг тэр өөрөө алсан шиг тэгж алж малж исэн. Тэгснэ байцаалт авч явахдаа надад тамхи байна уу? Тамхи өгөөч гэсэн хүлээж сууж. Тэр бүх үйлдэлүүд нь киноны сцентэй тохироод байгаа. Нэг кинотой. Тэснэ тэр өөрөө Лука Магнетод дийжсэн гэсэн. Би тэгээд ингээ хүчээр од боллоо гэж. Өөрийнхөө дүрийг бүтээлээ. Хүссэн дүрээ би бүтээж чадлаа. Хэрхэм тэр хийж юу? Тий. Жинхэнэ амьдрал дээр өөрийнхөө дүрийг тэр киноны дүрийг бүтээгээд ингээд халбиасаар од боллоо. Ингээд тэрний тухай бүр баримтат кино мэн угарсан байна тий. Тэр яхад тэгээд юм нэлээ мөрдөгчийн чадвартай хүмүүс байсан байна. Хакер хүмүүс оролцсон болоо. Янз бүр хүмүүс цуглаж байгаа хөөхгүй тэр нөхрийг үзэн ядсан. Юус эхлээл муурал тэгвэл эхлээл тэгэл момог бас олох боломжтой юм байна. Момог олох гэдэг хүмүүс хаа нэгт явж байгаа юм. Тийм явж л байгаа. Momos gonna kill you. Тэр нэг хүүхдүүдийн бичлэгэн дээр гарч ирээд байдаг гэдэг тийм. Тийм нэг шуун царайтай нэг муухай юм. Тэр чинь ихтэй жихэн хүн биш ээ зүгээр юм. Тийм тэрийг хийж байгаа цаад хүнийг нь те. Хүүхдүүд айлд юм уу? Тийм тэр болгоо зүгээр нэг тим юм нэг баг гэсэн. Тэгээд л одоо яг голоор нь орж ирээл хүүхдүүд ярьдаг. Аав ээж тэгэлж болохгүй шүү гэх юм бол би аав ээж хаалаа шүү заа юу гэж хэлдэг.
Тэгээд хүүхдүүд яг ингээд нөгөө нэг тэрийг хилдэггүй байж хагаад гэтээ би ингээд та хоёр явчихар чинь би момо над дээр ирүүл яах юм тэр гэл яриад байдаг. Аавч нэг тоодгүй тэг момо гэж ингээд тэгэхээр тийм яриад байдаг. Тэгээд айн тэнд амар YouTube дээр байдаг гэлээ тий. Тийм YouTube хүүхдийн дээр байдаг видеоны байсан. голоор хальт гарч иж мэддэг юм биш үү? Айлгаж майлгадаг. Амар тий. Бага бах гэхдээ нэг тиймэрхүү интернет ер нь гэхдээ яг анх нэг тиймэрхүү байсан тий нэг юм 20.com гэл. бичлэгнүүд ингэж амар вайрал болж молдог тий сүнстэй бичлэг ч юм уу одоо юу гэдэг чинь тийм гинт цочоож мочоодаг юм навшин юмнуудаас их байдаг Үсэн байсан. дээр аваад Bluetooth-ээр ширэлцгээчдэг тий. Одоо бол одоо энэ аппликейшны ертөнцийн явж байна тэгээд сэвгүй та нар одоо deep web, dark web гэдэргээд сонсч байсан аа. Аха. Тэгээ одоо нөгөө бидний одоо ер нь одоо өнгөн те өнгөц интернетийг бол ер нь 10% л ашигладаг те өнгөцгөн одоо нэг том хэдхэн сайтууд руу л ордог те Facebook одоо YouTube Google одоо юу гэдэг чи тэр сайтууд тэрний доор юм бүр юм Google-ээр хайгаад ч олддгоо тийм одоо нууц сайтууд форумууд те одоо том одоо захууд ч юм уу те хууль бус юм зарж мардаг одоо баг захиалах далуурчин ч баг үйлчлэгээ авч болдог гэд тэр тийм сонсчихсан deep web зөндөө сонсчихсон. Яг орж үзэж байгаагүй. Ер нь их сайн хамгаалттай л одоо тийм байнгын ашиглалтын биш тэ нийтийн компьютер ч юм уу орж морхгүй бол яг хувийн мэдээлэл интернет зүгээр шууд тийш орсон бол алдах магадлал бүр амар их болчихдог гэсэн. Тийм үү? Тий. Вау. Тинчээ зүгээр хүмүүсийн юм уу зараад одоо за тэр хамгийн амар нь бол мэдээж тэр нөгөө нэг юм уу тий захиалах талуурч малуурчин гэж тэгж байгаа. Тэгснэ зүгээр хүмүүсийн кредит картны юунууд те мэдээллүүд зүгээр одоо хуурамч бичиг баримт те тэгэл одоо нэг харт тавих буу зэвсэг мөвсэг юу манус нөгөө Pirate Bay те serial code маа те тийм real shit тийм явж байгаа. Интернет бол амар тэгээд яг ёо shit. Амар. Манай ер нь интернет тэр хамгаалагдсан байт юм бол да Монголын те юу Амар муу гэж яриад идэм байл шүү. яадаг гэсэн чинь Амтаж Оросоос авч байгаа сте. Үгүй юу Оросоос авт юм уу те? Төмөр замын интернет бол Оросоос авч байгаа. Тэгээ мань чинь яг тэгж сонсч ийсэн. Ийм 3 ийм том интернет яваа те. Нэг нь яг зөвхөн ус руугаа оруулж ирээд эдгээр нь энийг аваад зардаг. Эдгээр нь болохоор бүр энийг аваад жижиглэнгээр ингэж зардаг. Тий, ер нь бол ингээд дандаа ингэж Дамлаж зараад. Яг нэг үндсэн юу бол яг улсаас одоо улсын тэр юу тий харилцаа холбооны зохицуулах юу тэнцэнээс бол яг гол юу орж ирж байгаа. Гол одоо шугам. Тэгээ цаашаага тэрийг хувийн компаниудад ягаал хувийн компаниуд нь зараал. Тэгэл яг хоо тэгээ цаашаага сервер энэ сервертэй бас ингээл юунууд ингээ байдаг юм л дээ компани. Маарч нөө захим гимт хэрэгтэд тэмцэх тасах мас гэл нэмэрх юм бас гас нэг байгаад байдаг шүү дээ. Гэтэ ингээ гадны одоо хятад бол нөө дэлхийн хамгийн хүчтэй компьютерийг ашигладаг гэх нэг юм баг юм том үйлдвэр тийчгэрээ компьютерлийн бахаа нэг тий. Тэд чинь улсынхаа интернет тэр илүүцтэй юм хамгаалах гэж ашигладаг юм байна шүү дээ. Энэ альж бас хамгийн том компьютероо өөрсдийнхөө нууцыг хадгалах гэж ашигладаг юм шүү дээ. Манад тийм том амар хүчин чадалтай компьютер юу байд юм болов? Ба манай чинь авсан компьютер бол өстой хавгүй шүү. Манай улсыг хамгаалахаар Dota бол ажиллаа л байна. Dota 2 үст. Дотоогоор бол Оросууд бас амар халдлага хийдэг гэсэн шүү дээ. Ер нь тэгж чинь шантаж хийдэг. Одоо жишээ нь ингээд юу мó одоо нэг интернет сервис компани биш үү те. Тэнгүүд одоо чи Монголд одоо нэг аппликейшн руу тэгж дайрсан гэж байгаа байхгүй. Шууд унагадаг заяа. Ингээд одоо ингээд аппликейшн одоо сервер нь Монголд байлаа гэж бодоход Монголын серверүүд бас тийм хамгаалт муутай байл юм шиг байгаа. Тэнгүүд Оросын юунууд орж ирээл тэр серверийн бүр гацтал нь орж ирээл те амар олон юу яа краш хийлгээл тэрэнгүүтээ одоо те шууд араас нь юу явуулдаг гэж байгаа. За ингээд те бид нар ингээд энийг хийсэн. Одоо ингээд одоо бараг мөнгө төл ухааны те одоо мафийн маягаар тэгж дарамталдаг. Тэнгүүд одоо ингээд том компани юунууд ч болохоор ингээд серверүүдээ юм гадаадын ч юм уу яг юм хамгаалагдсан серверүүд дээр тавиулдаг юм байлаа. Тэнгүүдийг манай Монголын юу серверүүд яад юм бол гээл. Тэгээ бас амар сонио интернет чинь ингээд Америкаас ингээд юу яадаг ч. За яг интернет бол ингээд холбоо явцдаг. Тэгээд ер нь ингээд Америкаас ингээд гол шугамуд нь ингээд гараа явж идэг. Тэгээд далаа доогоор ингээд ийм кабелууд явж идэг. Тэгээ тэрийн тэгсэн чинь нэг удаа нэг арал Австралийн тэр явдуудыг нэг арлын интернетийн тэр чигтэн таслаа хийцэн байгаа байхгүй. Нэг онгоц явж хагаад зангуу татаагүй яваад ёроол дээр нөгөө кабелийн таслаад
Гэсэн чи ямар тонгач өлөө нэг тийм арлын ус баг 3 хоног ч илүү интернетгүй байсан. Ингээ бүр тэр кабель тасраад интернетээ ч одоо бид нар амар үүлэн систем мэтэр гэдэг шүү дээ. Яг үүндээ цаана бол яг л кабелүүд л явчихдаг л. Тэр нэг датанууд нь газар дээр суурилдаг бах тий. Яг тэр нөгөө хэмжээний тийм нэг санах хон дээр байгаа юмнуудыг тэг хиймэл дагуулаар наарч цаашаа нөгөө мэдээллүүд нь дамжуулаад ашигладаг бах гэж байна. Гэтэ миний нэг жоох сонирхдаг юм камерны утас мац энэ хяналтын камернуудын мэдээллүүд ийш тийшээ бас явдаг болоо гэж хардаад байна. Энэ одоо Snowden гэдэг энийг илчсэн байдаг үстэй тий. Тий. Одоо энэ юу камернууд бол одоо Монголд ихэнх ашиглаж байгаа одоо wireless камерууд байгаа шүү дээ тий. Одоо сүүлийн хятадаас орж ирж байгаа. Эдний серверүүд бол бүгд хятадд байгаа. Тэгэхээр яг хэрвээ яг үнэхээр хүсвэл одоо юу гэдгийг яг хятадаас бол харж болно. Гэтэ яг тэр компаниуд нь бол ингэж хэлж байгаа юм л да. Манайх бол тэхгүй тий. Одоо харахгүй марахгүй тий. Энэ бол хэрэглэгчийн нууц байдал мэдл. Гэхдээ тэгэл коммунист нам эсвэл эний бодит жишээ бүр яг мандчин байдаг байхгүй. Одоо манай лагерын өмнөх хуучин камерны хүлээн авах чинь ингээд нэг serial кодыг гаргаж ирдэ шүү дээ. Тэр serial код бол зөвхөн дэлхийд нэг л байгаа шүү дээ. Зөвхөн тэр манай хүлээн авахч ирэх те. Тэр хүлээн авахчны serial-а утасныхаа аппликейшн дээр хийгээд окей дарах юм бол би лагераа хардан те. Хардаг байсан бохгүй уулна. Тэгсэн чинь бүгд ингээд байхгүй болчоод ингээл яадаг чинь камерман ажиллахаа болсон ингээл кабель муудаг ч юм уу муудаг. Тэгэл юм хүмүүс сольж мөлөөл буцаа камер ашиглалтанд оруулах гээд ингээд эцэст нь бүх юма болгосныхаа дараа утас руугаа холбох гээд утас руу холбосон чинь манай лагер биш нэг юм гудамж баахан дугуйнуудтай. Тийм гудамж гарч ирээд байгаа байхгүй. Хятадын гудамж гэсэн. Хаанхын гудамж юм бүү. Тэгж Google-д чаагаад нэг ордог юм байд юм аа. Тэгээд би гайхаад нөгөө камерныхоо хүн рүү заалгаад инглиш наа чи impossible гэдэг байгаа байхгүй. Наа хүлээ авах чинь зөвхөн өөрийн serial code чи өмнө ажиллаж исэн юм уу? Тийм өмнө ажиллаж исэн. Хоёр юм юу байна гэж байх уу? Гэхдээ байгаа бол би ингээд өнөөдөр танихгүй гудамжаа хараа сууж штэ. Тэгээд лагер холбож чадахгүй нэг. Тэгээ бүр хүлээ авах чи бүтнээрээ солих шаардлага гарсан байна. Тэр бол цаанаа бол яг хүмүүст хэрэглэгч нарт ингэж тайвшруулах гэж хэлж байгаа юм болохоос цаанаа ингэж харах юм бол байж л байгаа. Тэгээ бид нэр утас ер нь жоох эрсдэлтэй тий. Утас ч бол уусаа нүд чих л байж байгаа шүү дээ. Бид нар ингээл нүд чих аваад явж илээ. Гэдэг нь амар хэсэг. Нөгөө Black Mirror дээр нэг анги дээр бүр яг ангаргийн яадаг шиг нэг юм бод. Юу л тэр бид нар кино байдлаар ингээ үзүүлцтэй нэг бацаан гар ангалах хийж ирсэн чинь шууд мессеж хурж ирээл. Тротны зурагтай би чанг юу хийсний чи мэдчихэж байгаа шүү. Гэрийнхэнд чинь бүгд бичлэгийг чи үзүүлнэ. Хинээс чинь бүх мэд захиа ирээл. Тэгээ би яах ёстой гэж маргааш өглөө тэн дээр оч ба. Очсон чи нэг залуу гарч ирээ бас яасан гэж чи нууц амрахтайгаа байж байгааг нь бас ингээд утасныхны камераар авцсан ихнэрт чи үзүүлнэ гэж дарамтлаад энэ тэндээс баахан багийнуудыг дарамтлаад тэ тортон дотор нэг багийг буу авчиж хин чамд өгсөн гэсэн чинь зүгээр л өг гисэн гэснэ шууд цутааж явж мó тэр багийг бас тэ нэг дарамтанд орцсон банк дээрэмд үлснэ мөнгөний авч цутаалгаж уулын мод руу орцсноо дрон ингэж нисүүлснэ одоо би та хоёрыг харж гин одоо нэгийг алж чадсанаа мөнгө аав гэдэг. Бацаа алчаад мөнгө авчаа явж исэн чинь бүх бичлэгийг нөгөө нэг дарамт авчулж исэн нэг 7-8 хот сүлжээтэй хүмүүс байгаа шүү. Бүх бичлэгийг цацаж хаяа. Ээж нь жишээлбэл чи муу юу игээд байгаа юм бэ гэж шууд мастурбет хийж байгааг нь хаарсан тий. Нөгөө багийн нууц амрагтаа баригтаад үтгэх бүгд нөрөө араас нэг юм троллны мемэ эдэн шүү дээ инээсэн. Тийм мемэ явуулж байгаа. Тэг хүн алуулчих байгаа юм. Тий. Зүгээр л нэг багийг компьютераар зугаацж байгаа 7-8 хүний хувь заяа. Тийм л биш тий. Тэгэхээр манайхан одоо баваас ахтаа камера өрдөж харууллаа гэж. Тэг би бол ингээд жоохон хажууд шиг ингэж байгаа. Яагаад тэгэхээр энэ камер чинь бол ингээд яг ингээд ар өврийг аль алийг авчиж байгаа байхгүй тий. Зэрэг ажиллавал. Тэгээ сонсон. Тэгэхээр одоо хэцүү юм да. Санаандгүй нэг фронт камера нээчдэг шүү дээ, уртлын камера. Тэр 30 юм байж дээ шүү дээ өөртөө царай. Тиймэрхүү байдлаар тэгэл байгаа гэж бичээл хийж байгаа л гэсэн үг шүү дээ. Хараал яаж дээ. Тэг энэ дата хинт ашигтай вэ? Одоо тэр нөгөө Бацандан гишүүн те нөгөө луу болт хоёр гишүүний нэг тийм хоёлаа одоо entertainment хийхэ болим байлиг гэ тэр яриа нь одоо яаж цацагдсан. Тэр одоо яг хүний хооронд уцаар ярьжсэн л цаасан бичсэн байгаа байхгүй те. Тийм уу тэр нэг entertainment гэдэг сүултээ бүр хошин шог болоо явуулсан те. Гэхдээ тэр бол бас амар юу явуулсан байгаа хүний одоо privacy. Гэхдээ яг тэгээ миний яриад бичсэн байвал би одоо хэрэгжилж байгаа өөрийн телефоныхаа зэр гомдол гаргаж болох уу? Та нар хангалттай security чадсангүй гэдэг байдлаар. Бид нар мэдэхгүй л гэвэл яах юм. Гэхдээ ингэх баха. Миний бодлоор шүү дээ. Зүгээр маш том юм дээр л тиймэрхүү юм ашиглагдаг шүү байна. Одоо ингээд энэ тайлагдахгүй гэмт хэрэгүүдийг ч гэсэн ер нь ингээд за болсон цаг үеийнх нь
одоо яг тэр гудамжинд тэрдэн цагийн үед одоо ямар утас явж исэн бэ гэдгээр л олон олчж болно шүү дээ. Тэгээ хоёр утас байж байгаа. Нэг алуулж байгаа нэг алж байгаа нэг. Тэнгүүд тийм байдлаар маш хурд тоглоод байж болох боловч гэсэн нэг тиймэрхүү энгийн юмд одоо бидний одоо амьдралын өдөр тутмын юмд ашиглахгүй байгаа байхгүй. Бүр нэг тийм том улс төрийн юмд л ашигладаг юм шиг зөвхөн. Гэтэ үндсэн хуулиараа бид нар ч нэг халдшгүй дархан ер нь л хамгаалагдсан байдаг шүү дээ. Дуу муу бол биднийх зөвшөөрлөгөө бичих бол хориот шүү дээ. Хуулиар бол. Тийм. Тэгээ таамаглалын газраас бол амар том зөвшөөрөл авч иж хүний дууг нууцаар бичдэг шүү дээ. Тэгэхээр бол зүгээр хууль зөрчиж байгаа. Тэр бодож байгаа л юм л та. Тэгэхээр тэр болохоор баг ийм бах. Яг нэг албан ёсны тэр одоо байгуулах те тэр газарх биш. Яг тэрний одоо одоо за би бас мэдэхгүй л байна л та. Гэхдээ миний зүгээр энэ зураа хар таамаг шүү за. Тэрний зүгээр яг ийм улс орны одоо дайн шууд дайрч чадахгүй улс руугаа нэг хотлоо нэг хөлсний юм уу явуулдаг штэ тий. Тэрэн шиг нэг юм хөлсний нэг юм аутсорсинг сервис байдаг бах. Тэгэл яг хаа эргээд олдох эзэнгүү нэг тийм гэтээ мэдээллийг авчдаг тий. Нэг тийм нэг юм шууд бусаар ингэж хүний мэдээллийг авдаг ч юм уу тийм хакерын ч юм уу тийм үйлчлэгээ болгоосоо байгаа л бах л та. Тэгээд одоо чинь Google гэхэд л би өглөө Google Map дээр ингээл Улаанбаатарын замын хөдөлгөөнийг хараал тий. Хаана илүү ачаалттай вэ? Тэрийг тэгсэн чинь зүгээр гар утас хэр их гар утас тоогоор нь байж тий. Тий яг зам дээр хэр их гар утас байна тий. Гэдгээр нь ягаал за энэ явд олон хүн байгаа юм байна. Энэ зам бол ачаалттай байгаа юм байна. Гэт тэгээ шийдэж гаргадаг. Тэгэхээр Google хүртэл тэгэл бидний зам ямар хөө төгжрэлтэй тэрэн дээр судалгаа хийж чиж болно шүү дээ. Тий. Бүх юмыг тэгэхээр Google бүр манаа нэг анти Американ багш бүр ийм юм яриад байдаг байхгүй юу? Бүх анти Америк. Бүх утасны батарей салдаг. Америк утасны батарей салдаг уу? Харин сүүлийн утасны батарей салгаж болох болж байгаа. Тий, утасаа салж болохгүй. Батарей тэслэх бодсон шүү дээ. Гэт бүр юм нэг терроризм аюулгүй байдал гэдэг хичээл дээрээ бүр ингэж нүдэ том болгож ирж байгаа л те. Тэгээ тэр бас амар үнний ортоо гоох те хүсвэл Америкууд бидний халаасыг бүгдийг дэлбэлж чадна тэгэл. Тийм ярьд юм. Бас энэ одоо тэгээ дэлбэрх үү? Гэхдээ батарей тэгтээ ирээдүйд дэлбэрч болохын санаа. Батарей тэгтээ дэлбэрдэг үстэй. Дэлбэрж байгааг нь харсан. Дэлбэрэн. Гэхдээ тэрнээс гадна одоо ингээд энийг бид нар одоо тагнуулын хэлж байна гэж мэдэн штэ тий. Тэнгүүд батарейг нь салгаад тижээлгүй болгоо ичүүл эн чинь тагнаж чадгаа болчих штэ. Тэнгүүд тим юмыг нь боловлчих байгаа юм. Уул нь батарей салдаг чинь ингээд батарей сэнгэлдэгчтэй ингээд сэнгэлдэг гэр мөртэй болоод нэг хэсэг тийм болсон шүү дээ уцнаад. Тэгэл батарейгаа сэнгэлдэг уцаа сэнгэлдүүд тэгэл заалгаж малгачтай айгу тийм хэмнэлттэй болж ийсэн нөө. Сүүлдээ бүгд яг ингээд юм батарей болсон баг. Энэ батарей чинь нэмэх хасхын хооронд нь хотцохоор ингээд бүг бомбын гутаа амар халангууд дэлбэрдэг байхгүй. Би нэг юм жижигхэн хужаа Nokia модны батарейнуудыг тэр модыг нь идэвхжүүлдэг нэг жижигхэн төхөөрөмж үйл явах байнд. Яг окей дарахад нэг ялц байж идэг. Тэг нэгний ялц дэлбэрэх төхөөрөмж зориулдаг. Детонац. Тэр нэг шаардлагатай үед хүн алахгүй шүү дээ тэр. Гэтэ шоглоо шүү дээ. Ер нь шоглоо. Хацрын шоглоо шүү. Гэтэ би яг хөө дэлбэлж үзчихсэн юм байна. Үгүй яг ингээ уцаар ярьж байхад дэлбэлчүүл яах юм баг алж дуусаа шүү дээ. Яг дуудлага хийж амар дэлбэрэхээр тооцоолно. Чихмхэн хацар мацар. Үнэ ингээд ихлэ бомбит юм билээ. Өнөөдөр ямар амар сэдвэр ярилцсан. Юу болоод амар хөнгөн яваа гэсэн. Яас баг. Зүгээр хүн гоё шүү догш. Тэгвэл хөндөө ярьдаа. Тэгээ жоохон бомбиж байгаа дэлбэрт юм байна те. Бомбиж гинөө. Тий, батарей ер нь бомбиж. Бүр гол зар дүрс үзүүлж байгаа. Ядрага. Бомбиж батарей. Нэг хас нийлэлч гэдэг тий. За тэгээд харин тийм ер нь бол тэгэл технологи бол сайн мод. Тэгээд бид нар өөрсдөө боолно. Тэрсэн байгаа. Тэгээд технологи байхгүй л ажиллаж чадахгүй. Тэгэл ерэн зүгээр тэр яг байгальд байсан үе бодохоор бид нар яаж чадсан хамаагүй хайтайгаа стресс багтаал амьдарч байгаа юм. Яг хянас хин гарч ирээд алаад идчих байл гэж бодохгүй те. Тайван хоол ундаа идчих юм. Үйлчлэгээ ч юм уу анаад гэж те. Гэхдээ мэдгүй тэгэл харьцангуй штэ. Тэгэл байгальч гэсэн хүн гоё ингээ тайван байж. Эсвэл технологитой үед ч гэсэн хүн тэрнээсээ параноид ч юм уу те. Боллоо. Ер нь бол тэгэл янз бүр л байгаа хэл та. Юунд ерөнхийдөө бол зүгээр яхаа ингээ байшин дотор те нэг чон мон ирээд идчихгүй гэдэг чи тиймэрхүү айдсаг үл юм да те. Тэгээ анханасаа нөгөө нэг хаан төрснөөс шалтгаалаад байна л да. Яг технологи газар төрөөд өссөн бол юу гэж технологи бодох вэ? Бид нар л байж чадахгүй болохоос ш. Анханасаа тэгэл деваачин төрсөн хүн бол уусаа деваачин одоо юу гэдэг тамд төрсэн тамийн амтан бол деваачин юу гэж бодох нь юусаа ойлгомжтой ш. Үзий яад. Өмнө хизээж харж байгаагүй болохлаа те. Үзий ядхаас өөр юу ч хийхгүй шүү дээ. Тамл гоё байгаад шүү дээ ер нь бол. Тэгээд дэлхийгээс хүмүүс ирээл зовж л байдаг. Платоны жишээ. Платоны нэг агуун зүрлэгээд те тэр явж те. Тийм агуун хүмүүс агуунтай л гоё.
нөгөө хэдэн хүмүүсийг зүгээр төрөхт нь ингээд яг тэр зүгээр Платоны зүйрлэл л дээ. Ингээ агуу дотор ингээд хүүхд байхаас нь өсгсөн байгаа байхгүй. Ингээд бага ингээ гав гинжээр ингээ яатсан гавлцсан бүгдийг нэг хан руу харуулаа суулгацсан. Тэгээ тэр хойно өндөр дээр ингээ гал түлээд наа нэг хүмүүсээр амтд дээр юм сүүдэр ший гэдэг штэ тий. Тим хийлэгдэг. Тэгэнгүүт ингээд нүүдэл нь тэднийг үзээд тэгээ тэднийхээ тухай ингээд таамаглаж өгсөн байхгүй. Эднэр одоо юу юм бол энэ одоо тим юм байх нь юм байх нь гэл. Тэгээ тэдний бүх мэдх ертөнцийн тэр яг сүүдэр ший. Тэгэл заримдаа одоо юм амтдын дүрс орж ирэл заримдаа хүмүүс бүжиглээл. Яг ингээд мэддэг юм яг юм нөгөө юу хараагүй те. Тэнгүүд одоо тэр сүүдэрний чинь яг нэмний жинхэнэ юмны тусгал байх гэдэг. Тэр хүннийхэн дотор одоо би цус те тэгээ байж байгаа. Тэнгүүдээ нэг нь ингээд агуугаас гарч ирээд нүдэн гэлбаад тэгээ ингээд сохорхоо шахаад ингээд гадах ертөнцийг хараад ингээд ургамал цэцэг мэтэг ертөнцийг хараад вау ямар гайхалтай юм бэ гэж майнд блоу болоод тэгээ буцаад ороод нүүдэлд хэлдэг байхгүй. Гадаа юм байт юм аа гэсэн чинь чи солиорцсон байна чи тэнийг болчлаа. Тийм байхгүй боломжгүй. Нийгмийн үзэгдлүүд байгаа сте тий яг. Зөв матрикс л байгаа сте. Нэг яг ингээд жоохон гайцганс гарахаар яг ингээд дигдэгтэй яг чи тэр нь хараагүй юм ингээд өөрт нь хүн нүдээр ер нь харж биеэрээ мэдэрчээж л ер нь ойлгох байх л та. Сайн нэг юун дээр яатсан байсан тэр нөгөө манай Монгол хүн байна да гэд баримт кино одоо ингээ гарч байгаа шүү дээ. Тэрний трейлерыг цацсан байсан чинь нэг хүн доор нь юм үзээгүй нөхдүүдэд гоё л байгаа бах. Тэр чинь тийм юм битцээд байхгүй. Би юм үзсэн болохоор гоё биш байна. Тийм. Тэгээд одоо яг яах гацж байгаа амар би тэр нэг утгыг нь ерөөс ойлгохгүй байх. Тэг бодоод үзгөө цаанаа өөрөө маньхүү айгүй тийм өөртөө ихтгэлгүй тийм ньютал инсекюр хүн байхгүй яг тийм тий. Инсекюр. Өөр одоо ямар зорилгоор тэгж. Тэрийг ингэж тийм сөрөг байдлаар гаргаж ийж одоо жоохон юугаа тайтгарт юм яа тий. Тэгээ юм үүсгэн тавширлаа авч байгаа юм л тий. Тэгээд үгүй ер нь бол тэгэл Америкт очих болгондоо л би ингээл яад шүү дээ. Вау гэл тий. Өстой гоё. Шок өгдөг үстэй. Очих болгонд л анх удаа очиж байгаа юм шиг л вау. Тий очих болгонд л ингээл өөрчлөлтөөл бас ингээл тэгээд Монгол хүн бандаа чинь яг аяллаа юу гэхээс илүү тэнд байгаа монголчуудын одоо амьдрал ахыг ажил төрлийг одоо сурулж ирсэн шүү дээ. Тий. Тэгээ хүн ер нь анх удаага юм үзээгүй хүн ч гэсэн ер нь юм үзээд ингээд баярлахаар яг үдцсэн хүн нь тэгэж нэг те юм үзээгүй. Нэг тийм нэг дээрээс нь хэлж мэлээд байгаа ч. Наад чинь тэгдэгэн штэ. Чи одоо л хэлж байгаа. Тийм мань нөгөө нэг тэр леброныг үтсэн гэд жоокн дээр тэгдэг үздэг. Би анханасаа л үзээгүй байсан штэ гэдэг. Тийм үзээгүй хүн үзэж байхад тэгэл өөрийнхөө Колумбус болоод шин төв нээчээд ирлээ гэдэг үстэй тэр юм шиг шүү. Харин ч яг хүнийг юм мэдхгүйгээр нь шоолно гэдэг чинь айгу тэнэг байхгүй. Тэр одоо хөдөөний нэг хүн ингээд нөгөө юм микрофон ингээд барьснаа ингээд чихэн дээр ингээд ярьдаг штэ. Тэгэхээр хүмүүс ингээд амар шоолоод нөгөө оркуудын бичлэг гэдэг дээр оруулж моролцсон те. Тэр хүн зүгээр тэр одоо тэр шоолж байгаа залуугийн магадгүй тэр хизээч мэдхгүй тэр мал ухаан өчнөө юм мэдж байгаа штэ. Тэнгүү тэр микрофонтой харьцаж үзээгүйсээ тэрийг мэдхгүйг нь зүгээр ингээд шоолоо шаад. Тий. Орк гэж. Бид нар дээр зүгээр мэдхгүй тийм сансрын технологи авчихсан бидний шоолоо шагаад мэдхгүй. Гэхдээ би яагаад тэр бичлэг үүснээд амар инээдсэн. Манай сансрын технологи мэдхгүй. Хөгжлөө инээж болно шүү дээ. Тэр хүнийг үзэн ядад дормтлааргүй байх тий. Тийм ээ яг үнэ. Тийм шүү дээ. Тэр хүнийг яг үндэ үзэн ядаг байх. Өөрийгөө үзэн ядаж байгаа болохоор тийм комент бичсэн юм бол. Йоо яг үнэ. Тэгээ орк тэр гэж байл те. Тэглээгээд нэг орк биш болоод нэг амьдрал нь сайхан болол ингээ явсан хүн байна уу ер нь. Явсан байдлаа тэг ч юмд бичгөө. Тий. Тэгээ ер нь бол тэгээ их одоо тийм сөрөг комент бичиж байгаа хүмүүс бол ер нь өөрсдөө л харуулад байдаг л та те. Би ингээд айгүй өөртөө итгэлэг байх шүү. Миний амьдрал хэцүү байх шүү гэж баг бичээд байгаа юм шиг. Би таныг доромжилж жоохон тайвшраадахыг заа гэл. Тий. Эхний хоёр үгээс ойлгомжтой байдаг. Зэгцүүлтэй тэгээд манайхан бас те өөрсдөө биеэс те дараа нь тэр гэр мөрөө систем яадаг шиг. Одоо ер нь биеэс хамгийн том болгоно юм шиг байна тий. Хамгийн хэцүү хамгийн том. Хүн болгон бие за бие засна гэдэг ч бас том философи ба шүү дээ. Гэхдээ бас тий амар том философи 0 за 0 орох бол бас хамаатай тий. Тэгээд хүн өөрөө өөрийгөө бусдад гай болохгүй тий. Өөрийгөө ойлгоод ингээд өөрийгөө ингээд засаад тий хөгжүүлээд ингэсэн байхад хүн болгон бие зассан байх тэр улс орн чинь тэгээ сайхан л болж штэ тий. Аяанда тий. Яа наад ойлголт чинь хүүхдэл үржлэх баха. Гэхдээ энэ бол угаасаа утоп гэдэг угаасаа юм боломжтой тий. Боломжгүй юу? Угаасаа л зовлон юу бол угаасаа байна. Ийм янг хүн төрөлхтний нөгөө нэг юм одоо ингээд нэг юм актив төвшнөө дахиад байгаа штэ оюун санааны төвшин одоо ингээд мэдлээ. Одоо бидний одоо өнөөдрийн бид дөрөв ингээд мэдж байгаа мэдлэг
магадгүй 2000 жилийн өмнө магадгүй зүгээр тийм зөвхөн тий сэхэтэн философчдын мэддэг ч юм уу. Зарим юм нь бол тэд нар ч мэдэхгүй шүү дээ тий шинжлэх ухааны юмыг. Тийм байж байгаа. Тэнгүүд ингээд өсөөд яваад байгаа болохоор бас холын ирээдүйд найдар байгаа л хэл та. Холын ирээдүйд найдар байгаа ах гэж юу? Яг яах найдар. Зөв. Тэр гэж. Одоо тийм хэцүү юм бүгд нийлэхүүдээ одоо бүүнөр хэцүү юм хизээч алга болохгүй гэж бодож байгаа. байгаа. Угаасаа хэцүү юм байж ич гоё юм байгаа. Одоо нөгөө нэг одоо юм хоёрдмал юм одоо ингээ арга үлэх гэсэн тийм ер нь бол би л тийм байдаг гэдэгт итгэдэг. Угаасаа тийм байж ич сайн байж ич муу байгаа. Муу авахгүй бол угаасаа сайн байхгүй. Сайн байхгүй бол угаасаа муу. Деваачин зовлон байгаа болов. Деваачин зовлон байгаа. Ягаад тэгэхээр яг тэр арга үлгээс харагддаг байхгүй. Яг цагаан дотор ч гэсэн жоохон хар байдаг те. Тэгэхээр яг ер нь хичнээн одоо супер сайлхан ч юм уу лаг мундаг хүн ч гэсэн жоохон хар тал байгаа. Хичнээн хар хүн ч гэсэн жоохон цагаан тал байгаа ч юм. Киноны тийм ultimate хичнээн сайн савнч 99% бактерийг арилгадаг гэдэг. Нэг хуваар. Тий. Тэр чинь яг одоо арга үлэг шүү дээ. Гэтэ яг холын ирээдүйд одоо өөрчлөгдөн гэдэг байгаа нь одоо бид нар болохоор дээр үед хүмүүс одоо за ингээд хүмүүс ордог дайсны айр морж ирээд одоо бид нарыг ингээд халаад ихнэрүүдийг мань аваад хүүхдүүд минь боолчлох вэ гэдэг айдтай байсан бол одоо бид нэр арай өөр тийм арай бага аюул дээр айдаг байгаа сайн муу талтай. Яг тэр үеийн хүмүүс одоо ингээд ирээдүйд хүмүүс хинч бие бинийг одоо алахгүй. Тийм яг хинч алахгүй биш л те. Хаяахан л аална заяа. Маш бага аална. Ягаад тэгж бодоод байгаа. Гинт орж ирэл ингээд биднийг шүшээд алах юм тийм одоо. Биш. 2000 жилийн өмнө амьдрал одоо зэрлэг одоо хүмүүст амьд ярьж ин л та одоо хаант улс байлаа гэж бодоход. Одоо хажуудлынх нь айрмаас дайрах боломж байнга гож байгаа шүү дээ. Тэнгүүдгүй бас тэгж байнга байлддаг гэсэн юм уу? Тийм шүү дээ. Ерөөсө битүү шүү дээ. Дээр юм чинь усууд чинь ямар ч хаант усууд байнга. Яг жижиг байнгын юм хийх юмгүй гэртээ удахлаар тэгэл гараал алдсмаар бүр нэг яг дээрэнд мэс хангдаг байхгүй. Тэгээс хорооллын сэтгэхүй орж ирж байгаа. Нэг авдраад үргэчмээс аагч мааг. Тэрнээс яг тэр yin yang-ийн ойлголт бол яг хизээд байх юм шүү. Яг тийм. Хүн бол жаргаж явахдаа ч зовно, зовж явахдаа ч жаргана. Тэг яг энэ жаргал байх юм бол зовлон байх юм бол жаргал байна. Гэрэл байхгүй, сүүдэр байхгүй. Сүүдэр яга байгаа гэхэл гэрэл байгаа болохоор ерөөсө би энэ харилцан хамааралтай. Ерөөсө би энийгээ харилцсан шүтэлцлэгтэй. Наас энэ биецхтэй ямар холбоотой? Биецхтэй юу? Бүгд яг биецсаад бүгдээрээ гоё болно гэсэн шүү дээ. Гэтэ угаасаа бүгдээрээ гоё болохгүй л байхгүй. Тий. Сүүдэр байна. Гэтэ харин чи л гоё бол. Чи бүгдийг гоё болгож чадахгүй. Чи өөрийгөө л гоё болгох тийм ээ. Тэр нэг харилцан холбоо гэснээс бас нэг Netflix-ээр нөгөө нэг Earth гэдэг баримт кино үзчихээд бас нэг шоконд орсон л доо. Байгаль хоорондоо уялдаа зохицолтойтой байгаа гэд. Тэгсэн чинь нэг юм шовуунууд дээрээс ингэж нисэж далаа руу загаснууд ингэж явж байгаа л үе үехэн дээшээ ингээ гараад ирдэг. Тэр үетэнд доошогоо шууд ингээд онгоц шиг шумбаж ороод нэг загас шүүрчээ дээшээ гарч ирдэг зөө. Зүгээр агарын усны хоёр нэг би юуныхаа ертөнц рүү орж идэг настай. Тэгсэн чинь яагаад загас дээшээ гарч ирдэг гэсэн чинь доороос нь долфинууд илүү шаркууд илүү нэг загас бас тэдрийг идэх гээд дээшээ ингэж гарч төрж иддэг. Тэ? Нөгөө тэр тэгснэ тэр загас юу гэлээ хит олон байх бас тохиромжгүй. Тэр загасыг аль болох цөөлж явах хэвээр загас тэр загас нь. Тэгэнгүүт тэр шувуу байхгүй болвол тэр долфинууд идэх хоолгүй. Долфинууд байх байсан бол шувуунуудаас идэх хоолгүй гэж байгаа байхгүй. Хоёр талаас нь шахаж тэр загасыг ингэж байж авдаг. Өдөр болгон тэр үйл явдал болдог гэж байгаа байхгүй. Амар уусаа тэнгис сонирн бөгөөд авчт юм байна. Бид нар арай гайгүй амьдраад байгаа юм шүү. Тэр шигээс тийм шүү дээ. Харьцангуй одоо ганхуу ахын хэлсэн шиг тэгээ нөгөө одоо яг дэлхийн ингээ улс орнуудыг ингээ харангууд би манай нэвтрүүлэг дээр хэлэг байгаа. Өөр нэг нэвтрүүлэг дээр ингээ явж байхад бол ингээ Япон хүмүүс нөгөө нэг хүүхдүүдээ энэтхэг рүү нэг заавалч явуулдаг гэдэг. Манай нэвтрүүлэг дээр. Тий, бүр ингээ үгээгүй ядуу бүр ингээ юу ч байхгүй. Зөвөр нэг картон цаастай. Тийм л одоо ганц өөрийнх нь хөрөнгө гэх юм бол тийм одоо хүмүүсийг харуулдаг. Уламжлуулдаг уу? Картоноо. Хүүдээ ингээ картоноо өвлүүлж өгдөг ч юм. Скотч утсан. Энэ дотор амьдраарай гэд. Тэгээд тийм юм үзүүлдэг. Тэгэхэд бол манай Монгол бол үнэхээр бүр нэрээ жаргацсан гэдэг байгаа байхгүй. Бид нар бол жаргацсан л биш тий. Тэгтээ ингээд жаргал даахгүй зовлон шаагаад тийм шагаа тий. Хэрэлтэй шаа. Олон хүний амнаас би нэрээ Монгол бол үнэхээр ажил их амьдарч болдог орон юм а гэж хэлж байгааг сонссон. Америкт очсон маа найзууд бол яг тэгж хэлж байгаа юм. Тэгээ би Монголд бол юу хийдэг гэсэн. Ээж аваагаараа тижээлгээл ингээл гизээ хэлэл хөвчээд гэсэн. Энд бол зүгээр яг би өнөөдөр ажиллахгүй бол би ингээд баг тий. Маргааш оршин тогтнохгүй тий. Тий, яг тийм байгаа байхгүй. Өнөөдөр ажиллахгүй бол байхгүй.
За ажиллаа гэл бүгдийг ажил ташуур яг тий Америкийн нийгэм бол яг атуул та. Тэгээ яг ингээ ажилгүй болол ихэх юм бол хинч ч болол яг гудамжинд гараал яг л хинж туслахгүй факт ап тий болоход бол маш оо тийм бодтой. Тэр нь бол яг мэдгэдэггүйц. Тэгээд хүн бас яг хүмүүжтэй юм шиг яг. За би л одоо энэ өгзгөө хөдлөхгүй л одоо миний өмнөөс бол амруу хоол халбахдах хүн бол байхгүй юм байна гэдэг. Тэгэхээр бас тиймэрхүү юм үзэх хэрэгтэй юм шиг байна. Тэнгүүд манай ээж тэгээд байгаа байхгүй тий. Монголчууд тэнгүүд ажил хийхгүй амьдраад байгаа шалтгаан тий. Ядаж ингээд факт ап бодлоо гэхэд нөгөө манайх чи ах дүүс хамаатан садан гэдэг энэ тогтолцоо амар өндөр. Алтан уургийн холбоо. Нэгээ ингээд шууд сип хитлэн сөхөд босгоод ирдэг. Багаад ирдэг. Тэнгүүд ингээл манай ээжийн дүүнэр ингээл Америк гадаадд жоохон болчиход ингээл ирэнгүүт. Хөө эднэр өстө тийм ухаанаа алдцсан тий. Стабил болж ивэл хамаагүй гэсэн шиг одоо ингээд шууд сураг тасраад амьд үгүнч мэддэхгүй. Ингээ хамтдаа байвал гоё байдгийн энэ чинь бол монголчуудын бидний зам маань олуулаа өссөн. Тэр ингээд. Тэгэхээр ингээд оронгод бас л бүх юм хоёр талтай. Тэгэл гоё. Ослуулах хэрэгтэй байх л та тий. Монголын энэ гэр бүлийн соёл гоё штэ. Тий. Яг ингээл ийм нөгөө хин ах хэллээ. Бадам самбуу ах хэллээ. Юусэн гэр бүлэрээ байх ингэж одоо нэг овог аймагаараа байдаг тий. Энэ бол бүр хүчрхэг болгодог. Бидний хүчрхэг болгодог. Хүн ганцаархна одоо ингээд ноороо шиг ингээд ганцаархна Италид байж байгаа бол тэр хүн айгүй хэцүү байгаа хөөхгүй тий. Тэгэхэд одоо юу гэдгийг бидний энэчээ бол ингээд өвдөж авдвал ядч имлэгт тий хоол өргөдөх хүн байна тий. Нэг машин гараад ирж юм ч юм уу тий. Тэрний тэр ах одоо тэр имлэгийн эмчч гэдэг юм уу. Одоо ингээд овог аймагаараа ч юм уу эмээ өвөө үеэлүүд гэдэг ингээд энэ чинь биднийг одоо яг тэр дэмжих тэр систем байгаа даахгүй тий. Тэгээ хамаатан садна мэднэ гэдэг бол адаглаа цус ойртолт гэдэг юмас сэргийлж байгаа байхгүй. Би яг нэг удаа ингээд хөдөөнөөс хот орох гээд машин сууж явж байгаад хажууд нэг яриа ах байсан байхгүй. Амар цоглог. Тэгэл жоохон бахт ингээд аав ээж нь гэртэн төгчөө явчихдаг. Хамаатан ахтай суух шахсан юм уу? Тэгээд энэ Яа жаа. Цус ойртол. нөгөө Үгцэг ойртолтой. Ам ойртолт Чи уул маазрыг гэж цуглаа үсттэй дөрүүлээ анханасаа үстэй. Сая л орж ирлээ гоё наа. Тэгээд санаа хуяасан гэнэ. Үгцэг яасан гэнэ ойртол дөрсөн юм уу гэж. тэгсэн чинь тэрийг болохоор зүгээр ингээд онцлог цээжлэхэд онцгоны ном үлдээгээд тэгэхээр зүгээр хаалганд төгж явчихдаг гэсэн гэж аахгүй. амар юу. Мань хүн ингээд биднээс онцлог асуугаа л байна. За ингээд бүр ингээд зэр ихийг та. Хамгийн том онцлог. Тагаас нөөнд ирээш. тэгэл ахын түүхийг зүгээр орхи. Ахын үцгийг орхих гэсэн. Sorry. Одоо энэ гоё яалч нэг програм программистууд байвал уул нь би бодоод авах юм хөгчөөд байгаа их нэг юм ургийн бичгний гоё ап байдгүй юу ер нь. Мэдгүй. Ийм бичвэл амар гоё байгаа байхгүй тий. Энийг мөнгөөр зарах хэрэгтэй байхгүй. Би жишээлбэл ингээд худалдаа даав гэвэл би бол аавна. Яг тэгэхээр яг тийм киберчсэн гоё ийм ургийн бичиг биднэрт хэрэгтэй Тэр байна. нь гоё одоо ингээд про зураг мөрөгтэй тий. Хамаатнуудыгаа ингээ бүртгээд оруулцдаг. Оронгуудаа ингээд яг тийм чартаа тий. Тий одоо би өөрийнхнийгөө бичиж тий. Бата тэр хамаатан байлаа гэж бодох юм бол за Бата өөрсдийнхнийгоо бичээргээд Батад бас админ ирэх өгчдөг. Тэр талаас нь оргол пак гэж модчиг гараад модчиг бүгд гараад ирдэг. Тэгээ шин төрсэн хүүхдүүдийнхээ юм өмиг бичээл те. Зураг манай модны явах юм шүү дээ. Яна Google Drive-аар хийсэн болох юм шүү дээ. Тийм гоё юм хийвэл би л худалдаж аавн те. Сууж болохгүй хүмүүсийн жигсаалт мэгсаалт гээл те. Тий. Цагаан сараар яаж ч хийвэл тэрнийг гоё болгож байгаа бох те. Гэр бүлийн чат бэжж болно те. My family. Хамаатан садны өвгөнд хэлдэг шүү дээ одоо ингээд. Тэгээ дээрээ нэг данс манстай. Орог бэд юм болоо бэж магадгүй ш. Ургийн бичиг те. Би заримдаа хамаатан садныхаа нэрийг мартдаг ш. Тэрөөсө цагаан сар мараар ингээд яг олцсон готоо ингээд нэрийг санахгүй. Тийм би санахгүй ахт ч хөөрхөн амт манай эмээгийн хажууд юм дөнгөж төрсөн хэдэн сард өгт мөхт авцсан. Та арай санахгүй байгаа юм биш үсттэй миний охиныг энэ төр эмээгээ шалгалт малгалт авцсан сууж байгаа юм байна. Oh shit. Family tree application байгаа хаа. Гэтэ яг Монголын байд юм шүү дээ. байна уу? Байна уу? Family tree. Wow. Дорнгууд ер нь яа юм бэ? Tree, Ancestry, Family, My Heritage гэдэг application. Nice. Байна тийм биш тэгвэл nice. За. Наач манай хамаатан байна уу? Яг саний ярьжсэн шиг чи ингээд бүр газар дэвсгэрээр нь шатна шүү дээ. Миний хамаатнууд хаагуур байна.
Оо, Тэ. nice аа. Map My Ancestors гинэ. Манай модлог. Ялангуяа Америкууд ч нөгөө энийг айгүй хөгжүүлсэн л дээ. Америк, Израиль ч. Одоо ингэдэг гэж байгаа байхгүй. Бид нар ингээд хамаатныхаа уялуудыг таних штэ тий. За зарим танихгүй байгаа. За ингээд бүгдийг танилаа гэхэд нэг юм 30 40-од бидний үеийн залуучууд байна да. Тэгэнгүүт дээшээгээ явах тусмаа ер нь л аюултай болт юм байлээ. Одоо ингээд байгаа байхгүй. Цогт говьалтын цогт гэдэг суманд миний танд нэг ч хүн байхгүй зэ. Тэгсэр ни чи цогтоос хязэж ямар ч эмэгтэй хүнтэй ойртож болохгүй гэж хэлдэг байхгүй. Ягаад гэвэл одоо миний ингээд одоо 3 үе дээшээ нэг имээ 10 хэдэн охинтой айлын хүүхдтэйсэн гэж байгаа байхгүй. Тэгээд тэдний ихэнх нь цогтод бэр ороод үлдсэн. Тэнгүүд тэнчнээс байх магадлал, цус ойртох магадлал маш өндөр учраас тэнчнээс явж болохгүй гэж загдаг. Тэнгүүд одоо ингээд тэр 13 хүүхдүүд одоо хэдэн 100-аар 30 40-өөр биш ингээд хэдэн 100-аар яригдах байхгүй. Тэгэхээр энэнийг мэдэх нь бол амар ач холбогдолтой. Ер нь ашиг холбогдолтой байна. Тэгэхээр зарим хүрээнд наад чин ажиллахгүй байна. Одоо яг өөрийнх нь биш гэдгийг мэддэггүй гэж. За ирэх юм үзэгчтэй хүмүүс байдаг нэ. Байдаг тийм хүмүүс ер нь бол нийгэмдэг шүү. Ээж нь хилээгүй байдаг гэж энд нь ч гэж. Цус ойртолтны талаар бол наад чин бол тийм бид ангахтай хайртай. Тийм зүгээр тийм бодол талгаад орж ирсэн зүгээр. Зөө. Солонгос киноос болсон баха. Боломж бол байгаа тий. Яг ч хүний амьдрал хөрөн бөөртэй шүү. Тийм хүний амьдрал хөрөн бүртэй гэж яриад. Адам Сэндлерийн кинонд дэр тэгдэг үстэй. За араар тавилт чинь бол новшин юм. Наа цус ойртолт гэдэг чинь бүр жинхэнэ бозар шүү гэдэг. Наатанд ч л хахаж өгөх үед. Араар тавьж байгаа цус ойртой шаачвал яг. Хаашах гэдэг. Тэр кинонд дэр ихч нууц амар гэдэг юу ихчтэй өөр унтчихдаг байхгүй тэр кинонд дэр тэгсэн чинь. За окей араар тавилт чинь новшин. Наа цус ойртолт чинь бүр бозар шүү гэж. Бууцаа. За тэгээ баярлалаа залуусаа. Баярлалаа. Тэгээд манай подкаст Дуусах болцсон уу? Тэгээ дуусгачлалдаг шиг тий. Хөнгөн юм чадсангүй шүү Тий, ер нь бол нэлээ өндөрлөө тэгээд хүнд энергтэй юм байна хаашаа. тий. хэд өдрийн 21 өдөр. Окей, тэгээд манай подкастыг сонсож байгаад баярлалаа залуусаа. YouTube-ээр үзэж байгаа хүмүүс YouTube-ээр сонсож байгаа тий үзэж байгаа хүмүүс subscribe дараарай. Манай YouTube-ийн нийт одоо үзэгчдийн 4/1 л subscribe дарсан байт юм байлээ. Тэгэхээр та нар манай бичлэгийг бол ингээ байнгын одоо үзэхтэй боломж одоо болцоо жоохон ховор ах. Тэгэхээр яг гарсан даруйд нь үзхийг хүсвэл subscribe дарж болж өгвөл хонхын товшоорой. Тий, хонхын дарах юм бол яг одоо notification ирнэ те та бүхэнд. Тэгээд баярлалаа залуусаа бүгдээрээ эрүүл сар бол байцгаая. Дасгал хөдөлгөөнөө хийцгээе. Тий, тэгээд их тун горшорой. баярлалаа залуусаа. Сододоо бас баярлалаа өнөөдөр. Зүгээр. Ойр орхон ирж ийтэй гоё. Тий. Тэгээд ер нь ирж орж гарч байл та. Тийм орж гарч ий. Одоо ингээ манай комедигийнхныгаа бас их санаж шít те. Ойр тас. Хаяа цугларахаар нэх гоё байдаг тий. Тий. Бүр жинхэнэ маазрах төлөвлөгөөтэй нэг ирээтэй хэдүүлээ. Тэгээ. Жоо охин шиг октод шиг айлгатай л тий. Мууга цагаан нэ. Ус татчих цаал. Би левчгүй нэ. За баярлалаа залуусаа. Битгий сонс подкаст 85 дугаар дугаар байлаа. Тэгээ дараагийн зочдод үнэхээр супер зочдод байгаа шүү бас. Тэгээд битгий сонсохоо одоо тий сонсгоо мартуу. Тий бити мартаараа тэгээд удахгүй уулзцай залуусаа. Баярлалаа. Битгий сонс.